За манай Mongolian Researchers Group-с эрхлэн явуулдаг одоо ээлжид live маань эхэлж байна. За энэ удаагийн дугаарт маань хоёр доктор оролцоор үйлцэн ирсэн байна. Тэгээд одоо би тавчхан танилцуулга өгч гэж бодлоо. За хоёр доктор маань нэг доктор маань бол физикийн ухааны доктор, онлайн физикч доктор Эхот байгаа. Эхот доктор маань Мөсийн төгс одоо физикийн ангийн төгсөгч одоо тэгээд дараа нь Америкийн нэгдсэн улсын Оклахомагийн их сургуульд бол физикэр докторын зэрэгээ 2006 онд хамгаалсан байгаа. За түүнээс хойш бол олон улсын их сургуулиудад бол пост док судлаач чаар одоо олон жил ажилласан. За одоогор бол Монголын шинжилгээний академид бол физик технологийн хураалтанд одоо лабораторийн эрхлэгчээр ажиллаж байгаа маа. За хоёр одоо зочин маань доктор Чин Зорг байгаа. За Чин Зорг доктор маань бол амгаахын ухааны доктор. За амгаахын их сургуулийг бол докторын эмчийн мэргэжлээр төгссөн. 2018 онд Баянмынгийн их сургуулийг бол докторын зэрэгээр бол хамгаалсан байгаа. За тэгээд бид одоо 2018 онд хамгаалснаас хойш одоо хүртэл бас Баянмынгийн их сургуультай судлаачаар ажиллаж байгаа. Ийм өндөг хоёр оролцогч маань бол хамтлаг бэлэн болсон байна. За тэгээд өнөөдрийн сэдв маань болохоор Нобелийн шагналын эрхэм тойрон гэсэн сэдвтэй байгаа. За тэгээд энэ бүрэндээ болохоор доктор Эхот маань энэ жил одоо Нобелийн шагнал авсан физикийн ухааны шагналын талаар бол ярилцсан. За доктор Чин Зориг маань бол 2014 онд авсан neuroscience-ийн чиглэлээр авсан Нобелийн шагналын тухай ярина. За эхлээд бол доктор Эхот маань яриагаа эхлэн. За тэгээд дараа нь бол доктор Чин Зориг маань яриагаа эхлээд явна. За тэгснийхаа дараа бид гурав бол ингээд бас чөлөөтэй ярилцаад за мөн одоо оролцож байгаа хүмүүсээсээ бас асуулт хариултууд аваад тэгээд сайхан хамтдаа нэг сайхан ярилцаад бас шинжлэх ухааныхаа мэдлэгийг хүрээ тэлээд бас хоорондоо танилцаад ингээд сайхан нэгэн одоо ням гаргийн орой өнгөрөөё гэсэн бодолтой байна. За ингээд сайн байцгаана уу? Манай хоёр оролцогч маань. За сайн байна уу? За сайн байна уу? Баярлалаа. За за одоо тэгвэл Эхот доктор маань яриагаа хийя гэж бодчихлаа. За сайн байна уу? За энэ боломжийг олгосон энэ ивентийг зохион байгуулж байгаа мөнх чаргалд оролцсоноо баярлалаа. За өнөөдөр миний бичсэн зүйл бол 2022 оны физикийн салбарын Нобелийн шагнал ямар зүйл шагнал олгоч вэ гэдэг дээр аль болох хүмүүст ойлгуулсан ингэж ярья гэж бодсон. Тэгээ баг зэрэг физикийн мэдээж хэлбүүд олсон тэрийг нь аль болох таа бүхнээс энгийн үгээр тайлбарлах гэж байна. За миний их хатха таны дуу надад бол жоохон юм юу сонсогдоод байна. Жоохон юм шуугаан та сонсогдоод байна. За за би эсвэл шууд хайтнаса яваад үзье да. За. А тэгвэл пада юу агаад микрофоны нээгээд өөрийнхөө компьютера юу ич мьют хийч. Одоо л юм сонсогдохгүй байна. За манай лайв маань бол лайв явагдаг. Тийм болохоор заримдаа бол жижиг сажиг техникийн асуудлууд бол гардаг. Тэгэхээр лайв одоо юу зүйл лайв одоо хийж байгаа даваалт нь хүмүүс тухайн бүртэнд яг одоо оролцоод гойд нь оролцоод асуулт хариултаа чөлөөтэй аваад явдаг байгаа шүү. За одоо яаж вэ? Одоо маш сайхан сэтгэж байна. Аа бол. За. За энэ жилийн Нобелийн шагнал бол их бидний заримдаа сонирхол татдаг энэ квант үзэгдлийн тухай ийм сэдвээр өгсөн. Тэр дундаа quantum entanglement буюу квант орооцлодон заримдаа сүлэлтэн гэж ярьдаг ийм квант үзэгдлийн тухай байгаа. За миний нэр Энхват, би бол шинжлэх ухааны академийн харьяа физик технологийн хүрээлэнд ажилладаг ийм судлаач юм байгаа. Тэгээд өнөөдрийн сэдв маань ерөөсөө энэ гурван хүний хийсэн бүтээлийн тухай ийм зүйл байгаа.
Тэгэхээр эхлээд гол энэ чиглэлийн судалгааг туршилтыг хийсэн хүн байна бол энэ жилийн Нобелийн шагналыг авсан 3-ны 1 нь бол Джон Клаузер гэж тухайн үедээ Берклийн их сургуульд ажиллаж байсан юм судлаач. Дараа нь энэ Клаузерийн ажлыг сайжруулад хүмүүсийн итгэл хүлээх төвшөнд хөргсөн хүн бол энэ Алан Аспе гэж Францын судлаач байгаа, физикч. Эдгээр судалгаан дээр үндэслээд Антон Зайлингер бол квант телепортац олон боомын юу олон боомын entanglement буюу орооцлоон гэдэг энэ үзэгдлийг судлаад тэргээрээ дамжаад квант мэдээлэл зүй гэхүүд quantum information science гэдгийн энэ хувьсгалыг авчирсан. Ийм том судалгааны үр дүндээ шагнал авсан хүмүүс байгаа. За би энэ Английн уншихаа орхи та бүхэн ингээд Нобелийн шагналын WebPods руу ороод ерөнхийдөө харж олно. Би энийг өөрийнхөө монголчлоод та бүхэнд хэлье. Орооцолцсон фотонуудын туршилтаар Бэйлийн тэнцэтгэл биш зөрчигдөж бог баталж квант мэдээлэл зүүн ихийг тавьсны төлөө гэж мэдээлэл зүй гэдгээ би бол information science гэдэг юм шүү дээ. За ийм зүйл хийгээ шагнал авцгаасан байна. За энэ бүхэн хаанаас үүдсэн бэ? За та бүхэн мэдэх байх квант физик томьёологдсон цагаас эхлээд квант эн томьёолын та маргалдаж байсан юм алдартай маргаан байдаг Айнштайн болон Бор гэж хоёр эрдэмтний ялангуяа алдартай. Тэгэд энэ маргааны үр дүнд юу болсон бэ гэхээр 1935 онд Айнштайн өөрийн хамтхан ажиллагч Подолски болон Росен гэж эрдэмтдээ нийлээд нэг парадокс болсон байгаа. Би энэ тухай товчхон тайлбарлал нь тэгээд тухайн үедээ бол энэ шууг антайсан. Энэ New York Times-ийн 1935 оны одоо нүүр хуудсан дээр ингэж гарсан байх жишээтэй. Айнштайн квант онол руу дайрлаа гэдэг. За энэ тухай юу хийчихвэ гэдгийг би энгийнээр тайлбарлахыг бодъё. Энэ бит хэдийн зургийг жоох ийшээ болгочихоо. Энэ миний слайдыг жоох таглаад байгаа шиг байна. Үгүй юу, гайгүй байна. А зүгээр зүгээр. Тэр бол таны дэлгэсэн дээр л харагдчих. За уучлаарай. За энэ бол алдартай EPR парадокс буюу Айнштайн-Подолски парадокс гэж байгаа. За энэ дээр эхлээд юу авч үздэг вэ гэхээр квант механик гэж юу вэ гэдгээ томьёолох хэрэгтэй болдог. Квант механикт физик бодит байдлыг тодорхой функцаар буюу долгионы функц гэж зүйлээр тайлбарладаг. Гэтэл энэ EPR парадоксийн үүднээс юу болсон бэ гэхээр reality буюу бодит ойшхойг бол бүрэн дүүсэлж чадахгүй гэдэг үр дүнд хүрэхээр энэ парадокс гасан. Энэ тухай ярина. За, хоёр хэмжигт физик хэмжигдэхүүн гэж зүйл байгаа. А тэрийг квант төвшин томьёологтой хэмжигдэхүүн бүлт харгалзах оператор гэж зүйлийг ярина. А физик төлөвдөр энэ операторууд үйлчилж байдаг. За тэгэхээр яадаг вэ гэхээр оператор гэхээр чи үйлдэл байх нь шүү дээ, тийм ээ. Ямар нэг үйлдэл хийгээд хоёр дахь үйлдлийг хийхэд эхлээд хоёрдгийг хийгээд дараа нь нэгдгийг хийх хоёрын үр дүн өөр байж болно шүү дээ. Жишээ нь хариулын тавган дээр өндгөө хаглаад тэгээд шарах тийм ээ, эхлээд хариулын тавгаа хаалгаад. Эсвэл плетгэн дээр өндгөө хаглачаад дээр нь хариулын тав тавих хоёр бол шал өөр үйлдэл шүү дээ. Үр дүн нь шал өөр. Гэж ингээ харуулахаар ойлгож болох юм. Тэгэхээр физик бол ийм оператор гэж зүйл байд юм бол тэр хоёрын байрыг солиход үр дүн нь өөр байдаг бол энэ хоёрыг зэрэг хэмжиж болохгүй гэж үздэг. За энэ бол нэгэн зэрэг хэмжих боломжгүй операторууд гэж байдаг л да. Ийм тохиолдолд. Тэгэхээр энэ EPR парадоксыг хилцээд үр дүнд нь юу гэж хэлсэн бэ гэхээр квант онол бол бүрэн бус юм аа. Тийм учраас квант онол бидний одоохон нэгээгүй байгаа квант механикийг гүйцээх тийм хувьсэгч тий тухайн онолыг дүрсэлдэг хувьсэгч байх ёстой. Бидний нэгээгүй гэхээр нуугдмал ийм хувьсэгч байх юм а гэдгийг бол ингэ дэвшүүлсэн байна.
Тэгэхээр энийг юун дээр квант онц энэ бодит ашиг тайлбарлаж чадахгүй байна вэ гэдгийг Эйнштейний харьцангуй тусгай онцтой зөрчилд орохоор ийм үр дүн гарч ирсэн байхгүй юу? Тэгэхээр энийг ингэж хэлж байгаа. Локал ноогдмал хувьсагч онц гэд хараахан нэгдэг онц байх юм шүү дээ. А тэр нь мэдээлэл гэрлийн хувтаас илүү хурдан тархахгүй гэдэг энэ тулгуур зарчмыг зөрчихгүй ийм онц байх ёстой гэж. А квант онц бол зөрчих ийм үр дүн харагдсан. За энэ тухай одоо ярья. Энэ дээр хамгийн толгойл зүйл бол бидний баг бүгдээрээ аль салбарт ажилладаг байсан мэддэг нэг зүйл байгаа шүү дээ. Ямар ч мэдээлэл гэрлийн хурдаас илүү хурдтайгаар тархах боломжгүй гэдэг. За энэ маргаан бол философийн маргаан болж явж байгаад ер нь яг үүтэ квант онц бүрэн бус байгаа юм байгаа. Гэхдээ бол одоогор ямар ч байсан ашиглаад болоод байна гэх физикчд ерөнхийдөө практик тийм ойлголттойгоор тийм ээ хандаж ингээд квант судалгааг хийж эхэлжсэн. А гэхдээ тухайн үед бол энийг маш ноцтой гэдгийг авч үзэжсэн хүн бол Шредингер гэж ирдэнтэн байгаа. Шредингер бол квант механикийн эцгүүдийн нэг алдартай хүн байгаа. А тэр хүн бол анх энэ entanglement гэдэг үгийг оруулж ирсэн. Ийм хүн ба. Квант орооцлон гэдэг үгийг ингээд явж байт Бел Джон Бел гэж хүн 1964 онд маш том нээлт хийсэн. Энэ хүн төрөлхтний нээлтүүд дотор одоо том дохоор нээлт. Энэ хүн юуг тогтоосон бэ гэхээр Белийн тэнцэл биш гэдэг зүйлийг илрүүлсэн ба. Олж тогтоо. А хэрвээ Эйнштейн, Подолски, Росни тэр юу нь тэдний шаардлага нь локал онл тийм ээ ийм ноогдмал онл хувьсагчтай онл үнэн бол энэ тэнцэл бишийг хангах ёстой. А квант онл байвал тэр тэнцэл бишийг зөрчих ёстой гэдэг асуудал тавигдсан байна. Тэгэхээр яасан бэ гэхээр ям ийм үр дүн үүссэн. Ямар ч ноогдмал хувьсагчтай квант онл бол квант механикийг бүрэн дүүсэлж чадахгүй гэдэг. Квант үзэгдлийг дүрслэх ноогдмал хувьсагчтай онл бүтээх бүх оролцоо амжилт олохгүй гэдэг. Тэгэхээр эсвэл квант механик үнэн эсвэл EPR гэж тэр Эйнштейн, Подолски, Росни локал хувьсагчтай онл үнэн гэсэн. Ерөөсөө байгальд оршин байх бодит байдлыг дүрслэх хоёрхан боломж байгаа л гэсэн үг. Локал хувьсагчтай онл эсвэл квант онл. За тэгэхээр энийг Бэйлийн тэнцэлтгэл биш гарч ирснээр энийг ялгах боломжтой болж байгаа. Тушаалтын шинжилгээ хаан оруулж ирсэн гэсэн үг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр одоо энэ философийн байсан зөрчлийг шинжилгээ хааны байгалийн шинжилгээ хааны тушаалтын шинжилгээ хааны төвшөнд авчихсан хүн бол энэ Бэйл гэж хүн байна. За энэ тухай одоо ярилцъя. Цаг бол байгүй. А цаг зүгээр. Тэгэхээр доктор би нэг юм тодорхой яах гээд нэг юм тодцоод хэлчмээр санагдаад. А за энэ 2022 оны одоо Нобелийн шагнал маань хамгийн гол маш том одоо ноцтой гэх юм нэг зүйлийг баталчих гэж байгаа. Тэр нь болохоор Эйнштейний хуучин тэр одоо онол нь бол одоо буруу юм а гэдэг ч юм уу. Одоо та энийг яг юу гэж хэлэх вэ? Гэсэн санааг бол гол нь гаргаж ирж байгаа тийм ээ. Тэгээ яг зөв. Тэгээ энэ жилийн Нобелийн шагнал авсан Клаузер гэж эрдэмтэн бол энэ Бэйлийн пеперийг уншаад толгоноос нэг юм салхаа байсан. Энийг туршилтаа шалгах ёстой юм байна гэд. Тэгээ энэ тухайг дараах байдлаар энгийнээр тайлбарлахыг оролдъё. Тэгээ та бүхэн асуулт гаргуул хэлээрэй. За. Алис Боб гэд хоёр хүн туршилтын физикч байна гэж үзье. Хэмжилт хийдэг. Тэр яадаг вэ гэхээр спин тодорхой чиглэлийн дагуу спинтэй бол электрон байвал нэмэх нэг эсрэг байвал хасах нэг гэсэн хэмжилтийн. Тэр хүн энэ хоёр хүний хийдэг туршилт бол хэмжилтийгэл нэмэх нэг хасах нэг гэсэн үр дүн гаргаж авна. Ийм энгийн туршилтыг хийнэ гэж үзье заяа.
За тэгэхээр энд үүсгүр гэж зүйлийг бүтээсэн байна. Энэ үүсгүр нь хоёр электроноос тогтно, эсрэг спинтэй. Тэгэхээр нийтдээ спин тэг, тийм ээ. Тэгэд энэ үүсгүрээс хоёр электрон хоёр тишээ явна. Тэгээ хэмжиж үзэх нь л дээ энэ Алис болон Боб. Тэгэхээр энэ хоёр бол нэмэх нэг юм уу, хасах нэг гэсэн үр дүн гаргаж авна гэсэн үг. Ийм энгийн тошлт. За тэгээд нэмэх нэг болонгуут нь энэ сувгаар аваачаад бүртгээд энтэл нь нэмэх нэг болчихгод энэ сувгаар аваач бүртгээд энэ хоёр нэгэн зэрэг нэмэх байвал тэрийг нь тоолоод эсрэг байвал бас тэрийг нь тоолоо явчна л гэсэн үг. Яруусаа нэмэх нэг хасах нэгэл тоолоо явчна. За тэгэнгүүт энгийн энэ тошлтыг яруусаа хоёр удаа хийм. Энэ Алисийн бүртгэж авсан бүртгэсэн хоёр удаа бүртгэсэн тийм ээ. A1 A2. Бобих B1 B2. Энэ хоёр энэ тус бүр дээр нэмэх нэг юм уу хасах нэг л авна. Тэнгүүд эндээс гарсан үр дүн болоод SA1 SA2 SB1 SB2. Эдгээр бол нэмэх хасах нэг гэсэн утгатай авна. Тэгэхээр ямар ч тоог одоо энэ хаалтан дотлох тоо бол хоёроос хэтрэхгүй тийм ээ. Хоёулаа максимум нэмэх нэг юм чинь эсвэл нэг болно. Нэг дээр нэмэх нь нэг, тэгэхээр чинь хоёр болно. А тэгвэл нөгөөх нь бол эсрэг учраас тэг гарах хэрэгтэй тий. Ягаад гэхээр нийлбэр нь тэг штэ. Тэгэхээр энэ хоёр ижилхэн байна гэдэг чинь нөгөө хоёр нь энэ тэг болчихно да. Тэгэхээр энэ илэрхийлэл бол ерөөсө хоёроос нэм хоёр эсвэл хас хоёр гэсэн үг тийм ээ. За тэгэнгүүт энэ туршилтаа олон удаа тавиад дунджилсан олон хэмжилтийн дунджаа аавна. Дундж бол нэм хоёр хас хоёр гэдэг тоонуудаа нэмсээр байгаад хэмжилт хийсэн тоондоо хуваахаар хизээч хоёроос хэтрэхгүй дээ. Яагаад вэ гэхээр нэм хоёр хэрчмтэй хас хоёр хэрчмтэй юмнуудыг нэмсээр байтал чинь хоёроос хэтрэх байхгүй шүү дээ. Тэгээд нийт тоонд нь хуваачаар. Тэгэхээр энэ бол хизээч хоёроос хэтрэхгүй тийм үү? За энийг квант төвшөнд хий. Квант төвшөнд хийхээр орооцолцсон төлөв гэдгийг бий болгоно. За энийг одоо тайлбарлая. За би нэг электроныг нийт спин тэг байгаа хоёр электроныг авч үзсэн шүү дээ. За жишээ нь энэ дээр бол яаж вэ? Эхнийх нь дээшээ, дараагийнх нь доошоо нийтдээ тэг тийм үү? Эсвэл эхнийх нь доошоо, дараагийнх нь дээшээ тэгэд нийтдээ тэг. Гэтэл квант төвшөнд яадгүй гэхээр энэ хоёр төлөв дээр ижил магадлалтайгаар орших боломжтой. Яг шугамн комбинац байгаа биз. Энийг орооцолтоон гэж байгаа. Орооцолтоон гэдэг нь ямар утгатай вэ гэхээр нэгдүгээр төлөв нь эсвэл энд эсвэл хасах төлөв бай. Хоёрдугаар төлөв нь эсвэл хасах эсвэл нэмэх төлөв бай. Тэгэхээр нэгдүгээр төлвийг энэ нэмхийг хаалтнаас гаргаж болохгүй шүү дээ. Энэ гишүүн нь хасахтай юм чинь. Тэгэхээр энэ чинь нийт спин тэг учраас энэ хоёр төлвийг салгах боломжгүй болчихсон айлгын хувьд. Үржигдэхүү маягаар жишээ нь нэмэх нэг, үржих нь хасах нэг гэсэн ингээ үржигдэхүүн болгож хоёр электроныг салгах ямар ч боломжгүй байгаа. Тэгэхээр энэ ийм төлвийг орооцолтоон гэдэг багхгүй юу? Тэнгүүтээ одоо яадаг вэ гэхээр туршилтаа өөрчлөөд Алис нэг чиглэлийн дагуу, Боб өөрийн дуртай чиглэлийн дагуу хэмжилттэй. Тэгэнгүүт тэгээд одоо энэ хэмжилтийг тус бүр хоёр удаа. Тэгэнгүүт жишээ нь хоорондоо 45 градус байхаа сонгоод авчвал энэ хоёрын хэмжилтийн үр дүн яадаг вэ гэхээр косинусаараа илэрхийлэгдэх байхгүй юу? Квант төвшөнд бол. Тэгэхээр косинус 45 маань хэдвэлээ? Нэгийг хоохон язгууланд бол Тэгэхээр бүх боломжит төлвөөрөө үржигчээр яаж юм? Одоо ийм байгаа шүү дээ. Энэ бүх боломж чинь хоёулаа нэмэх, нэмэх хасах, хасах нэмэх, хасах хас гэдэг дөрвөн боломж байгаа тийм ээ. Тэргээрээ ингээд нийлбэр авчвал ерөөсөө хоёрыг үлдэн хатан дор хоёр буюу хоёроос их болж байгаа. Хоёроос их тоо гарчна. Тий, энэ чинь клаш төвшөнд бид нарийн бодож исэн
Атлетууд дээд хязгаараас бол их болчихж байгаа байхгүй. Энэ яагаад боломжтой вэ гэхээр квант төвшөнд зөвхөн тодорхой төлөвд оршин байх боломжгүй хэмжилт хийтэл. Энэ хоёр адилхан магадлалтайгаар оршин байх боломжтой гэдэг хувийг тооцоочоор яаж юм? Дөрвөн боломж гаргаад ирж байгаа байхгүй. Тэгээд энэ классик хязгаарыг зөрчиж байгаа. Тэгэхээр Бэйлийн тэнцэл биш гэж энэ тэнцэл бишийг квант бол зөрчөөд байна гэдэг ийм боломжийг бол харуулсан байхгүй. Тэгээ энийг хэмжиж болно гэдгийг бол одоо Клаузер хийсэн байгаа. За би нэг юм асуумар санагдчих. Одоо яг манай одоо лайвыг маань янз янз одоо суурьтай хүмүүс үзэж байгаа. Бүгдээрээ бол судлаачдар байгаа. Гэхдээ бол манай судлаачнаар бол янз янз одоо бэкграундтай мультидисциплинари тим груп бар учраас одоо энэ entanglement гэдэг ойлголт ярьж байна шүү дээ. Тэний орооцлолтой гэж одоо орчилчихна. Тэгэхээр энэ маань одоо миний ойлгосноо та миний одоо ойлгосныг сонсоо таг дээр нь зөв буруу хийж байгаа юм. За тийм. Тэгэхээр одоо жишээ нь одоо хүн байлаа гэж одоо би байлаа тийм. За би тухайн одоо классик буюу одоо энэ квант механик квант физикээс өмнөх физик тийм ээ. Боё одоо бидний өндөр тутамдаа хэрглэж байгаа одоо бодтоо энэ тогшил одоо эд зүйлс дээр яригддаг физик дээр одоо шинэ би бол унтчих гэж байна. Тэгвэл намаа ингээд одоо өрөөнд унтчаад нэг хүн ингээд шаргалаа шүү дээ. Тэгэхээр би ингээд нэг бол унтчих. Унтчих бол би унтчихлаа шүү дээ. Нэг бол би сэрүүн байвал би сэрүүн юм аа одоо юу гэдэг юм үзэж юм ингээд ажлыгээ суулчих гэсэн. Гэтэл квант механикийн одоо квант физикийн одоо entanglement гэдэг зүйл болохоор би тухайн нөхцөл альч байх боломжтой тийм ээ. Нэг бол унтчих магад эсвэл сэрүүлчих магад. Хаадаа онгойлгож ийч гэнэ мэдэгддэг тийм ээ. Ингээд нэг юм супер позишн гэж нэрлэж байгаа тийм ээ. Энэ супер позишн буюу альс нэг үнцгтэй биш. Одоо шинэ койник флип хийхэд тийм ээ. Зоос нэг флип хийгээд юу гэдэг зоосын зүгээр ингээд хайрцан дотор ийдсэн байлаач гэхдээ би бол одоо юу гэдэг зоосод мэдээж нэг талаараа дэш харж штэ. Гэтэл квант дээр бол энэ зоосоор квант нөхцөлд хоёр нөхцөл нь хоёулаа байж гэж болно. Энийг болохоор супер позишн гэж нэрлэдэг байгаа. Тэ мэ? Тэ. За. За, одоо инглиштэй жишээ нь хоёр бэлийг аваад, тэ мэ? Нэг хос бэли, тэ мэ? Баруун зүүн гарын бэлийг аваад нүдэ анжгаад нэг хайрцагт хийгээд нөгөөдхийн нөгөө хайрцагт хийчихэд ингээд хольчий тэ. Тэгээ ингээ маш хол аваачжээ. Одоо дэлхийн нөгөө захт. А чи тэгчээд нэг хайрцгийг нэгэнгүүт баруун гарын бэйли байлаа гэж бодъё тийм ээ. Тэнгүүт чи шууд тэнд зүүн гарын бэйли байгааг мэдж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ шууд мэдэгдэнэ гэж. Тэр чинь тэндээс мэдээлэл ирэхийг хүлээх шаардлагагүй болчихж байгаа даа. Тэр мэдээлэл гэрлийн хувьдаар тарж байгаа юм шиг санагдчих болох юм. Энэ бол классик шүү дээ. Яг тэгэхээр эн чинь 100% корреляцтай классик үзэг. А квант төвшөнд болохоор яадаг вэ гэхээр баруун гарын бэйли энд байсан, зүүн гарын бэйли тэнд байсан гэдээ хоёрхан боломж биш. Дээр нь нэмээд 50-50% магадлалтайгаар хар цагааны нийлбэр тийм төлөв байдаг байхгүй. Тэргээрэл их онцлогтой. За. За. Ийм боломж нэмэгдчихэж байгаа учраас нөгөө уртынх нь дээд хязгаарыг даваад байгаа байхгүй. Тийм ээ. Эцэг одоо бүдүүн баргаар хэлэх үү? Тий, ойлгогдчихэ. За. Аа. За, тэгэд яасан бэ гэхээр ингээд хоёроос их болоод ингээд явчихлаа, тийм ээ. Тэгэхээр одоо энийг одоо туршилтаар хэмжиж болох уу? Энэ бол бид нар бол одоогоор онлайн яриад байна шүү дээ. Энийг бол Клаузер Фридман гэж хоёр хүн томьёолсон байгаа. Энэ туршилтыг хийсэн. Тэгэд ийм нэг атомын авч утсан. Тэр атомыг болохоор яг бай гэхээр 6p гэсэн төлөв рүү ингээд анхны суурь атомын хамгийн доод энергийн төвшөнд байгаа электроныг 6p гэдэг төлөв рүү өдөөж байгаа. Энэ атом дээр. Тэгэхээр энэ атом буцаад яадаг вэ гэхээр жоохон байжгаад нэг ойрхон нэг S гэсэн 6S гэсэн төлөв рүүгээ буудээ. За энэ 6S энэ 1S энтриг та нар төдийлөн ойлгох албагүй. А гол нь энэ 1S
6S2-ын энэ үндсхийн момент гэж ярьдаг. Энэ яг адилхан багхгүй. Тэгэхээр энэ хоёрын үндсхийн моментын зөрөө тэг гэсэн үг. Тэгэхээр энд өдөөгдсөн электрон яадаг вэ гэхээр хамгийн сонин дунд нь байгаа нэг төлөв рүү буугаад дахиад тэгээд дараа нь үндсэн төлөв рүүгээ бууд. Тэгэхээр хоёр цацрагт хийдэг байхгүй юу? Нэг төлөвөөс нөгөө төлөв рүү буухдаа энэ энергийн зөрөөтэй таарах хэмжээний энергитэй фотон цуцна гэсэн үг. А эндээсээ доошо буухаараа эндээсээ фотон цуцна. Энэ хоёрын эргэлт нь нийлж байж эхний бөгөөд эцсийн эргэлтийн момент нь адилхан байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр чинь эсвэл энэ хоёр эсрэг зүгт явна мэдээч. Эсвэл нар зөв чиглэлийнхаа дагуу биш ээ нөгөө шургын дөрмөөр зүг тийм ээ нэмэх эсвэл сөрөх гэсэн хоёр хан боломж байгаа шүү дээ. Тэгэхээр хоёулаа нэмэх хоёулаа хасах байх ёстой л болж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр бол нэгдүгээр фотон хоёрдугаар фотон гэхээр энэ бас нэг хоёр гэхээр аль нэг нь салгаад ингээд хаалтнаас гарах боломжгүй байгааз энэ нэмэх тэмдэгтэй энэ төлвийг хаалтнаас гаргах гэхээр энэ төлөвт нэмэх тэмдэгтэй төлөв байхгүй гэсэн. Тэгэхээр ингээд салгаж үлжүүр хэлбэрээр бичих болохгүй болохоор орооцолцсон төлөв болчихж байгаа. Нэгдүгээр фотоныг төлвийг тодорхойлж ийж тодорхойлгоод хоёр дахь нь тодорхойлчих. Тэгэхээр энийгээ бол орооцолцсон буюу entangled төлөв гэж юм да. Тэгээ энэ туршилтыг эндээс цацсан фотонуудыг янз бүрийн туйшраллаар ингээд хэмтсэн байна. Тэнгүүтээ яг Bell-ийн тэнцэл бишийг одоо ингээд хувиргаад ийм тэнцэл биш гаргаж авсан. Тэрвээ Einstein, Podolsky, Rosen 3 зүв бол энэ тэнцэл бишийг л хангах ёстой. За энэ одоо энэ бол R0 гэдэг бол ямар ч entanglement байхгүй юм цацралтууд нэг хэмжээ. А энэ бол энэ хоёр бол яах нь вэ? Хоорондоо орооцолцсон төлвийн цацралтын хэмжээ. Гэхдээ хоёр өөр өнцгөл тийм ээ. Хоорондох туйшралын хэмжээ нь пик хуваах нь 8 юм уу? 3 пик хуваах нь 8 гэсэн юм. Хоёр янзын өнцгөл хэмжсэн байж тээ. Тэгэнгүүтээ ингээ хэмжээ үтсэн чинь энэ одоо нэг алдаатай юм цэгүүд байгааз. За тийм байна. Энэ бол хэмжилт. Энэ тасралтгүй шугам бол квант онл. Онл нь онлын үед. Тэгэхээр квант онлтой маш сайн таарч байгаа байхгүй. А зүүнээс өгөгдсөн саяны пик хуваах нь 8 болон 3 пик хуваах нь 8 хоёрын зөрөө бол яах нь вэ? 4-ний 1-ээс хамаагүй хол байгааз. Энэ бол бүрэн зөрчигдж байгаа гэдгийг харуулсан юм. За, ингээд ер нь бол entanglement гэдэг маань бодит үнэн байж магадгүй квант бодит байдал буюу quantum reality гэдэг маань туршилтаар батлагдлаа гэж бид нэр ойлгож байна шүү дээ. Гэтэ бол энэ бол зөвхөн эхлэлсэн байсан шүү гэдгийг хэлэх хэрэгтэй. Яагаад гэхээр энэ туршилтыг бэлтжиж явах явц тийм ээ бүртгэж байгаа аппаратууд маань тэр бидний нээгдээгүй нууц хөвсгчээр холбогдсон байвал яг квант онл шиг ийм үр дүн гаргаад ирж магадгүй гэдэг ийм локал ийм тухайн туршилтын алдааг луп хол гэж ярьдэн штэ. Аа. Лок алдааг луп хол гэдэгтэй. Тим луп холыг одоо хаах шаардлагатай болсон. Тэнгүүд энийг бол Алан Спе гэдэг хүн хийсэн 82 онд. Энэ яасан бэ гэхээр энэ хоёр фотон цацраад бүртгэгчэд хүрхээс нь өмнө тийм ээ энэ хоёр цацраад бүртгэгчэд хүрхээс нь өмнө энэ туйшруулагч одоо хэмжиж авсан шүү дээ хоёр өнцгөөр трийгээ бол санамсаргүй байдлаар сонгож авсан байгаа. За би энийг арай хурд явуучаа. Энд байна. За яасан бэ гэхээр энэ хоёр фотоно бүртгэж авсан бүртгэгчдийн хоорондох зай бол 6 метр байсан байгаа юм шүү дээ. Тэгэхээр анх цацарчаад яах нь вэ? Бүртгэгчд 6 метрийн зайтай бүртгэгчд очихоос нь өмнө туйшруулагчаа санамсаргүй сонгох хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй бол нууц хөвсгч онлоор анх туйшралтаа тавихад туйшруулагчтай ингээд сонгочхоор нууц онл маань бидний мэдхгүй хөвсгчээр фотоноод чинь өөрчлөгдөв. Корреляцт оруулчих магадгүй шүү дээ. Тэгэхээр чин тэр
туйшруулагчдыг санамсаргүй байдлаар 20 наносекундын дотор ингээд өөрчлөх хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэрийг маш гайхалтай аргаар Alan Spey хийсэн байгаа. Энэ яг 6 метр байх хэрэгтэй гэж. 6 метр миний зүгээр бодлоо 6 метр ч одоо ерөөсөө маш богино хугацаа шүү дээ. Фотоны хувьд бол тийм ээ. Фотоны 6 метрийг гэрлийн хурдтад хуваахаар 20 наносекунд. Тэрнээс өмнө ажил тойшруулагчаас ажиллах хэрэгтэй байхгүй. Яагаад мэдэхгүй сухтааж болохгүй юу? Болно. А тэр үед дээр үед яагаад тийм байсан бэ гэхээр тэр entanglement-ыг алдуулахгүйгээр хол зайд аваач. Тэр технологи нь дөнгөж үүсчээсэн учраас сайн хязгаарлалт бол байж исэн байхгүй. Тэгэхээр тэр механик аргаар ингэж сонгохгүйгээр тийм ээ туйшруулагчийг сонгохгүйгээр фотно энэ акустик дожвоноор шууд ингэж сонгодог юм аргаар туйшруулагчийн арандом сонгоод энэ квант локал бус гэдгийг бол харуулсан байна. Локал энэ Беллийн тэнцэл бишийг зөрчиж байна гэдгийг. Тэгээ энэ бол аса одоо физикчдийн нүдийг нээсэн гэх юм уу да. Вау, эн чин бидний ойлгоод байсан хэмчгээс өмнө одоо сар руу харахаас өмнө сар оршин байгаа биш тийм ээ. Сарыг харах үед л оршин байгаа гэдгийг мэддэм байна гэдэг утгатай баг эквивалент болчих гээд байгаа байхгүй. Хэмчин хүртэл юм тодорхой биш болчихж байгаа байхгүй. Тийм байна. Одоо квант ертөнцид гэх юм уу. Квант ертөнцид бол юмыг хэмж хүртэл тэр оршин байгаа үг нь мэддэггүй. Эйнштейн бол тэр юу реалити тийм ээ локал реалити гэдэг бол маш ихтгэл үнэмшилтэй байсан. Юу гэсэн гээхээр хэмжигчээс энэ бодит оршихуйч нь хамаарах гэдэг штеп одоо баг. А тэр бол тийм байх боломжгүй. Намаг байсан байгаагүй ертөнц оршин байна гэдэг философтон баггүй Эйнштейн. Тэрийг нь квант төвшөнд бол тэр ихтгэл бол бүрэн зөрчигдж байгааг бол харуулсан ба. За одоо би энэ Alan Spey Clauser хоёрын тухай ярилаа тий. Гурав дахь хүн маань Zeilinger гэж хүн байгаа. Энэ хүн бол квант телепортац гэдэг зүйлийг хийсэн. Олон маш чухал ажил хийсэн. А тэрний нэг нь квант телепортац. А энэ квант төлөвийг хуулж болдгоо байхгүй юу? Тийм теорем байдаг. Тэрийг маш амархан одоо юу гэсэн үг вэ гэхээр яг ийм квант төлөв байвал тэрийг химжээд хоёр дахь төлөвийг бэлдэж болохгүй гэдэг ийм теорем байдаг. Ягаад гэхээр химжих явцдаа анх тэнд байсан квант төлөвийг өөрчилждэг байхгүй юу? Тэр олсон гэсэн үг. Тэгэхээр хуулах боломжгүй гэхдээ химжчээд тэрийгэ шинээр байгуулна. Анхны төлөв бол устгаж алах болно гэсэн үг л дээ. Тэгэхээр нэгээс нөгөөд зөөж болно гэсэн үг. За энийг ашиглаад Zeilinger энэ хүмүүс яасан бэ гэхээр яг саяных шиг хоёр үүсгүүр бэлдсэн байгаа. Фотоны үүсгүүр. Тэгээд тус бүр нь ийм орооцолцсон фотон буюу entangled фотонуудыг үүсгэж байгаа юм тийм ээ. Тэнгүүд хоёр дахь нь бас үүснэг нь бас ингээд тэмдэглэлээ ногооноор эхний үсгүүрээс 1 2 дугаар фотон үүснэ. 2 дугаар үсгүүрээс 3 4 дугаар фотон үүснэ. Тэгээ эдгээр маш нарийн аргаар 2 3 дугаар фотоныг entangled төлөвд оруулсан юм байна л да дахиад. Тэнгүүт квант онлоор бол энэ хоёр бол хизээч хоорондоо харилцуулж мэдээл солилцоогүй штэ. Квант онлоор бол энэ хоёр харилцуул entangled төлөвд орчиж байгаа байхгүй би энтэйгээ хизээч уулзаг өнгөртлөө. Тэгэхээр чин харилцан үйлчлэхгүйгээр энэ хоёр чин би энтэйгээ холбоот болчиж байгаа байхгүй. Тэгээ үүнийг ашиглаад хоёр ижил атомыг тийм ээ хоёр ижил атомын нэг төлвийг нь нөгөө төлөвд нь бий болгож чадсан байна. Би энтэйгээ хизээч уулзаагүй шүү дээ. Гэвч юмыг зөөн гэдэг бол гэрлийн хурдаас илүү тархахгүй шүү дээ. Гэтэл энэ квант entanglement-ыг ашиглаад яасан бэ гэхээр энэ төлвийг энэ төлөв рүү шилжүүлэх буюу
бодит байдал дээр энэ би энэ би хоёрын байрыг салцсан гэсэн. Энийг квант телепортац гэдэг байна. Тэгээд дээр нь нэмээд энэ бол яасан бэ гэхээр олон фотоныг бас энэ квант орооцлолтод оруулах анхны туршилтуудыг хийсэн. Жишээ нь 3 фотоны орооцлолтсон төлөв. Тэгэхээр яасан бэ гэсэн чинь ерөөсөө энэ анхны хэмжилтүүд бол олон удаа хийгээд ингээд дундчлаад аваад байсан шүү дээ. Тэгэх юм талж байгаа хэрэг үзүүлэл болгон дээр квант юу энэ бэлийн тэнцвэр шиг зөрчиж байгааг харуулж чадсан юм. Тэгэхээр квант төлөв бол квант ертөнц бол угаасаа л локал биш юм а гэдгийг бол хөдөлшгүй нотлсон гэсэн. Байлингер 1998 онд. Тэгээ 98 оноос эхлээд энэ телепортац тийм ээ. Нэг төлвийг нөгөө төлөв хуулах энэ ажлуудыг хийсээр байгаа. Тэгээд өөрийнхөө шавнартаа нийлээд одоо хятад маш мундаг явж байгаа шүү дээ. Одоо сансарт байгаа хиймэл дагуулаас хоёр entangled фотоныг дэлхийн хоёр нөгөө зах руу тийм ээ. Зайлингер гээд Австрал руу нэг явуулаад тэр хятад шавн байдаг хятадын институт руу явуулаад хэмжээд entanglement болж байгааг харж байгаа хөө. 1200 хэдэн мянган км-ийн зайтай. Тэгэхээр нөгөө мэдээлэл хоорондоо солилцох ямч боломжгүй болгочих жоо юм л да. Тийм байна. Тий, тэр байтугай энэ зайлангар чинь яасан байгаа штэ. Өөр галактикаас ирсэн гэрлийн фотоныг ашиглаад entanglement энтер хийсэн. Тэгэхээр ерөөсөө одоо entanglement гэдэг бол зөвхөн юм тэр тухайн локал хөвсгч онол чинь дэлхийн хэмжээнд ажилтдаг ч юм уу те. Гэтэл одоо бол галактикийн хэмжээнд ажиллах боломжгүй болчихсон штэ. Ийм бол ажлуудыг хийсэн. Үүн дээр өмцлээд квант мэдээлэл квант компьютерийн ирэнг хийж байгаа. Одоо олон квант төлвийг entangled төлөвд оруулах. А үүн дээрээ өмцлээд классик компьютерал хийх боломжгүй тооцоог квант компьютер бас зарим тохиолдолд асар хурдан хийдэг ийм тохиолдлууд байна л да. Эхлэнгээр энэ квант хувьсгал бол одоо ирч хүчээ авч байна. Тэгээ энэ дээр бол квант мэдээл квант энэ технологиг ашиглаад квант нууц л тийм ээ. Квант нууц түлхүүрийг түгээх юм технологи. Quantum key distribution гэдэг ийм арга бол хөгжөө явж байгаа. Чин дундаас нь ингээд кодын олж аваад хакер хийх ямар ч боломж байхгүй. Тэр хэмжилт хийчихээр угаасаа entanglement-ийг идэвч. Гэгчлэнгээр ингээд асар том салбар болоод харуул хальс үзүүл үнс болно гэдэг шиг юм шүү, тийм ээ. Аспай зөөрөг олж хэллээ, тийм. Тэгээд ийм зүйл бэлтгээд тэгээд та бүхэн асуух зүйл байна. За баярлалаа докторийн хөтлөлтөө. Ингээд тартаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Үнэхээр сонирхолтой шүү. Сонирхолтой байна. Гоё бэлдээд слайд дээр гоё бэлдээд ингээд 10 жилийн одоо хичээлшлиг гоё бэлдсэн байна. Айсамстай байна. За, надад нэг товчхон нэг ихэнх асуулт байна. Тэгээд дараа нь юу л байгаа орё. Дараагийн сэдвлүүгээ орё. Бас нэг хоёр хүмүүсээс санал асуулт авмаар байна. Одоо манай одоо хүлээлгийн өрөөнд тавша одоо зумын өрөөнд бол олон хүмүүс орж ирсэн байна. Гэхдээ би болохоор нөгөө эхлээд ерөнхийдөө яриага том хоёр том яриага дуусчаад дараа нэг дискшн нээлттэй хийя гэсэн хүмүүсээ төлөвлөгөөтэй байгаа. Гэхдээ одоос нэг тийм нэг хоёр хаан асуулт асуугаад дараагийнх руу орё гэж бодож байна. За, миний хувьд асуух нэг асуулт бол за өнөөдөр одоо алдарт одоо агуу эрдэмтэн Айнштайн маань амьд сууж исэн бол яах байсан болоо гэж бодож байна. Тэр тал дээр нэг хариулт өгөөч. Тэ. Айнштайн бол ерөөсөө ямарваа нэг үзэл бодолд баригддаггүй тийм хүн байсан. Одоо тэр квант тэр Нобелийн шагналыг авсан фотоэлектрик эффект гэж зүйл байдаг байхгүй юу? Тэгэхэд бол трийг тайлбарлаж чадахгүй байсан шүү дээ классик юугаар. А гэтэл гэрлийг бөөмлөх шин чанартай юм а гэдэг Планкийн томьёог аваад
энэ Планкийн томьёо бол зөвхөн математик арга биш ээ. Үнэн хэрэг дээр фотон чинь буюу гэрэл чинь бас ийм бөөмлөг шин чанартай гэдгийг ийм зоригтойгоор хэлж чадсан байхгүй юу? Тэгэхээр ингээ юмд баригддаггүй зөвхөн бодит байдлыг хүлээн зөвшөөрдөг юм сэтгэлгээтэй хүн. Хоёрдугаарт энэ харьцангуй тусгай онолыг томьёолохдоо тэр үед голчлон явж ирсэн тийм ээ. Гэрэл тардаг орчин эфир гэдэг зүйлийг ерөөсөө үндсэнд нь авч хаяад тийм юм оршин байдгүй. Гэрэл альц тооллын системд тогтмолоо гэдэг юм постулаар шууд дэвшүүлж байгаа байхгүй тийм зоригтой гэдэг юм уу та. Бодит байдлыг шууд хараад тэгэхээр энэ бодит байдал ингээд туршилтаар батлагдаад эрэнгүүт Айнштайн бол бодит байдлыг хүлэн зөвшөөрөх байсан байха гэж боддог. Тэрний нэг том жишээ нь юм байгаа штэ. Өөрөхөө квант биш харьцангуй ерөнхий онолыг ертөнцийн хэрэглээд хэрэглэсэн чинь ертөнцийн нь тогтворгүй болчиход байсан байхгүй. Гравитац нь татаад хөмчих гэт. Тэнгүү тэрний эсрэг нэмэлт энерги ертөнцийн тогтмол гэж юм нэмээд ингэ тэнцүүлсэн байхгүй. Тэгээ байж ат Эдвин Хаббл ертөнц тэлж байгааг нээсэн штэ. Тэгэхээр чинь тэр ертөнц тогтвортой биш. Динамик тэлж байгаа гэдгийг туршилтаар нэнгүүт өө би ингэж заавал тогтмол нэмэх шаардлагагүй. Би одоо тэнэгч байжээ гэж шууд хүлэн зөвшөөрчихсэн байхгүй. Гэхдээ хожим хойно нь бол энэ космологийн тогтмол гэдэг юм ертөнцийн тэлтийн хурцж байгаатай холбоотой зүйл болоод Эйнштейний тэр анхны санааг бол зөвтгөөд ирсэн л дээ. Гэхдээ л эндээс харахад бол тухайн хүн бодит байдлыг хүлэн зөвшөөрч чадвартай эрдэмтэн юм. Одоо жинхэнэ эрдэмтэн хүн гэсэн үг шүү дээ, тийм ээ. Мундаг мушиг гэдэг шиг шүү дээ. За за. За манай одоо оролцож байгаа хүмүүсээс асуулт байвал ганц асуулт авч адмаар санагдаж байна. Хэрвээ байхгүй бол би дахиад нэг асуулт асуучих гэж бодож байна. Одоохондоо яг хүмүүс маань жоохон асуулт асуугаагүй байна. За би газ нэг асуулт асуучих. Одоо ингээд за зайлангаар хамгийн сүүл шилт хийсэн. Тэгээ өмнөх нөгөө гурван хүнийхээ дараа өмнөх гурван хүнийхээ хийсэн өмнөх хоёр хүнийхээ хийсэн ажилчаар суулгаад 1998 онд одоо 20 хэдэн жил 24 жилийн өмнө хийсэн байна те. Гэхдээ өнөөдөр 2022 онд энэ одоо Нобелийн шагналыг авч байна. Тэгэхээр Нобелийн шагналыг өгнө гэдэг нь өөрөө яг юу илэрхийлдэг юм бэ? Заримдаа их хурдан авчдаг шүү дээ. Хүмүүс нэг жилийн дараа мөр авчдаг шүү дээ. Тэгэхээр энэ том одоо үсэгтэл том одоо шинжлэх ухааны том ойлголт учраас ингэж удаан хүлээх хэрэгтэй юм уу? Ямар нэгэн тийм баримтууд хүлээсэн юм уу? Эсвэл одоо Нобелийн шагналыг гадуулж байгаа тэр хүмүүсийн одоо комиссийн гишүүдийн одоо үзэл одоо юу гэдэг хувийн одоо үзэл бодлоос болт юм уу? А энэ тал дээр нэг зөв ерөнхий нэг мэдээлэл үү гэж ер нь Нобелийн шагналыг авах бодлоо зарим нь хурдан аваа зарим нь удаан аваад байт юм бэ? Мэдээж маш том нээлтүүд хүлээгдэж байгаа. Тэгэхээр очиг дараал үүссэн байж болно. Гэхдээ энэ квант entanglement буюу энэ квант мэдээллийн салбар бол асар том зүйл. Яагаад өдгийг хүртэл хүлээгдсэн бэ гэдэг үндсэн шалтгаан нь би бол ингэж бодож байна. 2015 онд энэ ямар нэг логик ийм луп хол үлдээд байсан байхгүй юу? Хүн нэг ч итгэж болно те. Гэтэл янз бүрийн хувилбарыг хилээд ийм нууц хувьсгчтай онлоор бас тайлбарчилж болох юм биш үү гэдэг ийм эргэлзээ байсаар байсан байхгүй юу? Жишээ нь бүр хүн итгэх аргагүй тийм ээ. Одоо манай галактик бүрхтсэн ч байх шиг тийм. Тиймэрхүү зүйлс байсан. Гэтэл 2015 онд энэ хоёр зүйл байгаа. Луп хол гэдэг нь бол энэ алтаа гэсэн үг. Одоо дутагдaltaа тал гэсэн үг. Нэг нь бол Орсыг бэлдсэн бэлтэх үед гарах дутагдал гэдгийг аспе зассан тийм ээ. Гэтэл бүртгэх тохиромжийг бэлдэн штэ. А тэрийг засна. Тэгэхээр чи энэ хоёрыг нэгэн зэрэг бэлдээд асар хол зайд байгуулах гэсэн юм аахгүй юу? Тэгээд 2015 онд энэ баг бүх энэ дутагдлыг плас ангид ийм туршилтыг явуулж чадсан. Одоо үнэн цааш бол ер нь хүмүүс энэ нууц хөвсгч онлоор хөдөлсөлтгүй байх л гэж. Зөв зөв. За за. Тэгэхээр ойлгомжтой. Мэдээж очир дараал их байгаа. Хоёрдугаар яг онлыг баталгаатай баталгаажуулж чадсан бодит одоо туршилтыг бол 2015 онд
хийсэн юм байна, тийм ээ. Тэгэхээр тэрнээс хойш бол ингээд яригадаад өнөөдөр авч байгаа юм байна. Жишээ нь нөгөө Айнштейний одоо том онолч нь өөрөө нөгөө нарны эрдэлтэй, нар эрдэлтнээс үүдэж оддын байдлыг шилжүүлснийг хэлсэн. Одоо яг хүмүүс нүдэрээ зургийг авч ийж л яг баталгааж бүгдээрээ одоо галагдчих. Зарим нэгэн одоо эсэргүүцчихсэн хүмүүс аа гэхээр бууж өгсөн шүү дээ, тийм ээ. Тэр шиг юм болж байгаа гэсэн үг байна, тийм ээ. За. За баярлалаа. Доктор Эйх тахта баярлалаа. За одоо ингээд дараагийнхаа хэлтгэл рүү оръё. За маш их баярлалаа. Хөтлө зогсон, тийм ээ. Аа. Би шэрэ зогсоох хэрэгтэй, тийм ээ. Аа тийм тийм. Та шэрэ зогсооч. Аа доктор Чин Зориг маань одоо шэрэ хэлээд. За сүүлд орж ирсэн хүмүүс товчхон мэдээлэх үү, доктор Чин Зориг маань бол анагаах ухааны их сургуулийн багш. 2008 онд анагаахын сургуулийг төгсөөд 2012 оноос хойш. Энэ хооронд бол анагаахын сургуульд багшилж исэн. Тэгээд 2012-оос 2018 онд би эхлээд нэг судлаачаар ажиллаж исэн. Тэгээд дараа нь доктор амгаас 18 онд Тоямагийн их сургуульд, Японы Тоямагийн их сургуульд бол бакалавр болсон. Амгааснаас хойш бол тус сургуульд судлаачаар бол амжилттай ажиллаж байгаа мундаг залуу доктор байна. За ингээд манай доктор Чин Зориг маань 2014 онд Нобелийн шагнал авсан, нейросайенс чиглэлээр Нобелийн шагнал авсан болж нэгтэн байна. Би бас энэ дээр нэг жоохон засвар хийж байна. 2014 оны Нобелийн шагналаас өмнө бас энэ 20-р зуунд ерөнхийдөө гарсан Нобелийн 20 энэ шагналыг ерөнхийдөө энэ тархи судлалыг яагаад өөрчилчихэд байгаа юм гэдэг нь жоохон үндс суурьаас нь эхлээд нэг жижигэн тайлбартай явъя юу гэж бодчих. Аа зөв зөв тэглэв байх. Яасан л та тийм. Сонирхолтой сонсогдож байна. Тийм. Тэгээд энэ neuroscience гэдэг чинь ер нь яадаг салбар юм? Одоо харьцангуй шинэ гэд хэлээд байдаг. Гэхдээ маш их эртний салбар байгаа байхгүй нөө. Хов хүн гэдэг тархиг судалж эхэлсэнтэй холбоотой л салбар шүү дээ. Тэгээд энэ утгаараа neuroscience гэхэлэр биднээс хамгийн жоохон баримттай авч үзэх нэг хэсэг бол энэ бурхантай холбоотой асуудал байгаа байхгүй юу? Энэ хүний итгэл үнэмшил, бурхан сүсэг, энэ шашин гүн ухаантай холбоотой. Энэ чинь ойролцоогоор биднээс мэдж байгаагаар 1700 2000 шахам жил биднээс энэ тархиг бүр системтэйгээр ойлгох гэж оролдож байсан. Одоо энэ Платон, Аристотелийн онолууд бол одоо чинь Платон бол тархи гэдэг бол хүний оюун санааны их ундрах тий сэтэл шалтгаан тэгээд сүнс гурав бол энэ тархины их гурав юм а гэж бол анх том хөглж байсан. Тэгээд энэ ер нь их их шашнууд бол одоо чинь энэ шашны үднэс бол хүн гэдэг чинь юу юм бэ гэхлээр ингээд үтчихсэн байгаа юм л та нөгөө бурхан одоо дэлхий дээр хүнийг одоо ингээд бүтээгээд тэгээд зүрхэнд нь одоо сүнс суулгаад сүнсийг одоо суулгаад тэр биеийг жалаад болох нь шүү дээ. Энэ жалаадхын системийн сүнс гिचгэлэр цаана нь болохоор тэр сэтэл шалтгаан гэдэг тэр систем нь болохоор биднээс завгарчилж болж шүү дээ. Энэ тархи руу ямар нэгэн оролт оруулахлаар ийм юм сэдэд ийм хариу үйлдэл үзүүлчихнэ гэдэг нөгөө. Тэгэхээр энэ эрдэмтэд бол одоо гоо ухаанч шашны суур онол бол маш их мундаг ингээд системчилсэн байгаа байхгүй хүн одоо ингээд сайн явбал зөв явбал гэж ингээд яадаг тий. Тэгэд энэ онол дээр бол одоо жишээ нь бурхан ингээд зүрхэнд нь ингээд сүнсийг суулгачаад баруун мөрөн дээр нь одоо ингээд сайн үйлийг хэрэгэлдэг хийх юм бол улам хөгждөг дэрд суулгацсан байж. Зөв мөрөн дээр нь бол муу юм хийх юм бол тэр нь улам хөгждөг бэрд суулгацсан гэхшээр ингээд тэр ярьж байгаа нь энэ яг ингээд тархин дотор одоо ийм одоо reward system байгаа байхгүй. Тэгэхээр чи тэр систем яадаг вэ гэхэл ингээд сайн зүйлээс урамшил авах юм бол лөөх сайн урамшаад тэрийг үнзгэрүүлээд сураад байдаг. Тэр нөгөө сэтэл шалтгааныг нь бий болгодог тэр үндсэн зүйл нь байгаад байдаг. Хүнд ингээд ийм шашны онол энийг ингээд дагаад үүссэн байж гэж хэвчээд. Тэгэхээр энэ шашны онц нь бол маш их урт хугацаанд ингээд яваад бас зарим нэг мухардлууд үүсэж байгаа шүү дээ тий. Шашны холбогдлолтой асуудлууд байсан. Гэхдээ энэний нэг одоо
юу хэлэх юм бэ те одоо хүнийг сүнс биш одоо ямар нэгэн дотоод био цахилгаангүйд үзэгдэл өдөрдөг юма гэдгийг анхны суурийг тавьсан эрдэмтэн бол энэ Галван байхгүй юу энэ Италийн эрдэмтэн мэлхийн дээр юм тарих булчингийн юм суур юу үсгээд ингээд электролит шиг юм гүйдэл үсгэнгүүд яасан бэ гэхээр нөө мэлхийнх нь биен ингээд татуулж хөдлөд байхгүй тэгэнгүүт нөгөө нэг энэ галван бол 1771 онд энийг нээчэд нээсэн энд болохоор Волта гэдэг эрдэмтэн болоод эхэндээ бол маш их эргэлзэжсэн байхгүй ерөнхийдөө галваны туршилтыг ер нь бол бүх хүмүүс л мэддэж байгаа да ингээд туршиж үзээд Волта бол эхэндээ юу гэж бодсон бэ гэхээр энэ металл хавтганаас нь болоод ер нь энэ татгалзан шидэлж байгаа гэж үзэжсэн боловч яг ингээд давтаж туршиж үзээд галванд итгэсэн. Галваны энэ нээлт бол чухал юм а гэдэг. Тэгээ Волта ер нь юу хийсэн бэ гэхээр одоо Наполеон Бонапарт гэж үднэс мэдэн те Францын хамгийн хүчрэхийг нэг том хаанш те Наполеон Бонапарт бол энэ одоо физикийн суур үзэгдлүүдийг бол одоо нөө хорхоостол нь одоо сарчилсан гэсэн болно шүү дээ. Тухайн хамгийн эзэрхэг хаанд бол энэ зүйлийг ингээд яахснаар бол ингээд амьд биеийн био цахилгаан үзэгдлийн электролитийн онол бол ингээд шинжилхууны маш том өсрөнгөө хөгжлийн хүн төрлөختөнд авчрах үндсэн суурь бол ингээд тавьсан байна. Тэгээд би бол галван байх хэрэгтэй бас Волта шиг хүмүүс бас байх ёстой гэж боддог. Галван бол юмыг нэгэд үлдээсэн ч гэсэн тэрний ардаас тэрийг нь шалгаж тэгээд одоо энэ амп одоо вольтметрүүд ингээд хэмжилт төртол нь хийдэг ийм эрдэмтэд бас чухал юм аа. Тэгээд энэ хөгжил бол мэдээж 20 дугаар зуунтай биднийг авчирсан тийм ээ. Тэгээд энд бол би neuroscience-ийн салбар тийм энэ хамгийн анх одоо гэрээслэгдсэн одоо физиологи болон анагаах ухааны салбарт одоо хамгийн ихний ингээд түүгээд авсан эрдэмтэн бол энэ Орсын эрдэмтэн Павлов байгаа юм л да. Энэ Павлов ямар одоо туршилт хийсэн бэ гэхээр одоо энэ ноход юу гэсэн хонх дуугаргаад тэгээд тодорхой хугацааны дараа хоол өгсөн. Тэгээд энэ үедээ юу хэмтсэн бэ гэхээр нохооны энэ ходоодонд байгаа шүүсийг нь хэмжээд үзсэн. Тэгэхээр нөгөө нохоо ингээд хонх дуугаргаад хоол өгөнгөт гидсэн дотор нь ингээд шүүс ялгараад байна. Тэгэнгүүт одоо Павлов яасан бэ гэхээр зүгээр хонх дуугаргаад хоол өгөхгүй байсан чинь нөгөө шүүс чинь бас дахиад ялгараад байгаа байхгүй юу? Тэгээ ямар дүгнэлт хийсэн бэ гэхээр Павловын conditional stimulus буюу юм condition ер нь биднес чинь ингээд хоол гэдэг чинь хүний амин чухал хэрэгцээтэй. Энийг хайж олохын тулд ямарваа нэгэн тэмдгийг таниад энэ гадаад орчинтойгоо нөө сүнс гэдэг чинь зүгээр бүх юмыг мэддэг гэж суур онлон байж байгаа шүү дээ. Тийм бишээ. Энэ чинь бүгдээрээ гаднаас ингээд суралцдаг юм байна. Тэгээд суралцах үндсэн дээр энэ хүн одоо бүх юм ингэж явд юм байна гэдэг тэр физиологи буюу үйл ажиллагааны механизмыг анх ингээд тайлбарласан гэж. Үүний дараа бол энэ Голж болон Кажал бол энэ ялангуяа мэдрэлийн системдэр ямар нээлт хийсэн бэ гэхээр яг бүтц талаас нь одоо мэдрэлийн систем бол ийм микроскоп ашиглаад яг ийм дүрстэлтэй ийм салбарлалтай гэдэг ингээд бүтц талаас нь ингээд суурийг нь тавьчих. Тэгэхээр бүтц үйл ажиллагаа хоёр ингээд ойлгомжтой болоод ирэхлээр энэ систем хөгжих үндсэн суурь тавигдаад ер нь бол үндсэн зарчим буюу энэ рефлексийн ном буюу арк гэж байгаа юм л та. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр биднээс ямарваа нэг юм мэдэрлээ. Энэ мэдэрсэн мэдрэмжээ юу яалаа? Дээшгээ тархи руугаа мэдээллээ. Энэ нугасны төвшөнд болохоор интернеронууд нь холбоо. Эхний ямар нэгэн халуун ч юм уу юу байх юм бол нөгөөдгөө татаж авлаа. Хөдөлгөөний ийм л үндсэн ийм энгийн ийм механикийн систем энэ бие дотор ч ажиллаж байна гэдгийг бол анх ингээ загварчилсан ба. Тэгэхээр үүний дараа бол одоо жишээ нь энэ мэдрэхүйн сэрлүүд одоо эргэтнүүд биш үү? Бүр мэдрэхүйн тусдаа эргэтэнд болсон. Жишээ нь энэ 1911 онд бол нүдний энэ оптикуудыг нээсэн, оптик урсгалуудыг одоо оптикийн гэрлийн хугарлуудыг нээсэн эрдэмтэн авч байгаа жишээ те. Энэ тэгээд 14 онд болохоор энэ хүний чихэн дотор ингээд
гравитацийн татах хүчийг мэдэрдэг. Татах хүчийг мэдэрдэг юм тусдаа эргэтэн байна гэдгийг бол нээс. Тэр эрдэмтэн бас Нобелийн шагналыг авч гүйцэтэй. Ингээд үнэрийг үнэрлэх энэ болцоог нээс эрдэмтэн, энэ сонсголыг нээс эрдэмтэд одоогор ингээд Нобелийн шагналыг ингээд авсан байж дээ. А үүн энэ одоо мэдрэхүйс одоо шугамнаас гадна энэ 1922 онд бол энэ хоёр эрдэмтэд юу хийсэн бэ гэхээр нэг болчин одоо хариу үйлдэл гаргаж ирж байна шүү дээ. Хариу үйлдлийг үзүүлдэг энэ систем нь ингээд энэ циркуут нь одоо ингээд бүтэн болчихно гэсэн. За үүний нэг зэрэгцээ би энэ Эндховен гэдэг эрдэмт 1924 онд болохоор яаж ирсэн бэ гэхээр энэ зүрхний цахилгаан бичлэгийг анх хийсэн. Бид нөөс ингээд зүрхний цахилгаан бичлэг эмнэлэгт очиад хийгддэг шүү дээ. Тэгэхээр би бас зүгээр хашигнаад хэлдэг байхгүй найз нартай. Энэ зүрхний цахилгаан бичлэгч нь нөгөө сүнсний зурагч юм биш үү? Бурхныс олгосон. Тэгэхээр яагаад тэгж хэлж байгаа вэ гэхээр энэ зүрхний энэ био цахилгаан үзэгдэл гэдэг бол энэ зүрхийг хөдөлгөдөг энэ гол хүч нь. Тэгэхээр энэ Эндховен гэдэг хүн бол анх ямар нэгэн булчингаас бол ийм био цахилгаан гүйдэл гарч ийна гэдэг тодорхойлсон. Энэ нь бас яваалсан. Үүний дараа бол энэ нөгөө нэг энэ циркуут чинь ямар нэгэн байдлаар битүү байжж ажилт юм байна. Аль нэг газар нь тасарчих юм бол эн чинь бас эргээд саажилт гээд одоо нөгөө нэг тал саажилт юм уу дүүсдэг штэ тийм болчтдаг юм байна гэдэг нь нээс эрдэмтэн байх шигтэй. А тэгээд үүний дараа бол бас нөгөө бүх биеийн эргэтэн системүүдийг нь бүр системчилсан маягаар энэ нэвтрлийн тогтолцоог бүтнээр нь ингээд загварчд зурагчлсан эрдэмтэд бол бас Нобелийн шагнал авсан байдаг юм байна. Тэгээд үүний дараагийн нэг үе гэж хэлэх юм уу нэг юм алхам бол одоо энэ тарих мэдрэлийн системийг өшөө ингээд нарийсгаад эсийн төвшин судалж эхэлсэн. Нэг ширхэг эсийнхаа нейрон буюу мэдрэлийн эсийнхаа төвшөнд. Тэгээд энэ эдгээр эрдэмтэд бол энэ тарихны мэдрэлийн эс буюу энэ нейроник анх ингээд ийм био цахилгаан гүйцэлдэг ийм бүтцтэй байд шүү. Бусад эсүүдээсээ ингээд ялгарч хөгдсөн өөр төрлийн нэг ийм эс шүү гэдгийг бол анх мэдээлсэн. Тэгээд энэ дараагийн энэ хоёр эрдэмтэн болоод энэ нейронууд бол хоорондоо ингээд одоо биднес хэлдэг шүү дээ мэдрэлийн ийм судлууд энэ судлуудтай юм байна. Энэ судлуудаараа бол мэдээлэл дамжуулдаг юм байна гэж. Энэ эрдэмтэн болохоор нөгөө нэг энэ нейронууд хоорондоо холбоос үүсгэдэг синапс гэдэг холбоос тэрний ийм өөрмц А нейрон Б нейронтой холбогдохтой ийм өөрмц холбоос үүсгэдэг. Тэгэл энэ 1970 онд эдгээр эрдэмтэд бол энэ холбоос дотор нь хими тустай бодисуд байна. Тэр мөхөлгүүдээс нь ингээд тодорхой ямар үйл ажиллагаа явуулахар бодис ялгарна тэрнтэйгээ холбоотой мэдээлэл дамжуулдаг. Нөгөө эсээ болохоор нэг бол улам их био цахилгаан гүйдлийг нэмэгдүүлдэг. Нэг бол био цахилгаан гүйдлийг нь байхгүй болгодог. Одоо дарангуулдаг гэсэн үг. Тим шинч чанартай ийм бодисуд ялгардаг юм байна гэдгийг бол тодорхойлсон биз. Эдгээр энэ дараагийн эрдэмтэн бол энэ нейронуудын хооронд үүсэж байгаа энэ холбоосууд файбруудыг ингээд тодорхойлсон. Ямар үйл ажиллагаатай ямархуу үйл ажиллагаа явуулдаг хоорондоо яаж явдаг гэсэн эдгээрийг тодорхойлсон эрдэмтэд бол бас Нобелийн шагнал авсан байна. За үүний дараа бол энэ 1963 онд энэ гурван эрдэмтэн бол яг эсийн мембраны потенциал буюу энэ нейронууд чинь мэдээлэл ямар нэгэн байдлаар мэдээлэл дамжуулаад байгааг нь ойлгочихсон боловч яаж мэдээлэл ингэж одоо эсвэл нейронууд ийм цахилгаан цэнгийн зөрүү үүсгэдэг юм бэ гэдгийг арай тодорхойлж чадаагүйсэн. Эдгээр гурван эрдэмтэн бол түүнийг бол тодорхойлоод ямар ч байсан ийм цэнгийн ийм хэлбэлзэл электролит ийм юу үүсгэх юм байна гэдгийг бол тодорхойлсон. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр эс гэдэг ийм мэдрэлийн эс байж хат тэр мембран буюу гадуур хальсныхаа гадна талд бол нэмэх цэнгтэй эсийнхаа дотор талд бол ийм хасах цэнгтэй ийм туйлшрал үүсгээд тэр туйлшралаа ашиглаад биеийн рүүгээ ийм
одоо юу үсгдэх цахилгаан юм чиний хэлбэлцэл үсгдэх юм байна гэдэг нь тодорхойсон байна. А энд харагдж байгаа энэ эдгээр эрдэмтдүүд бол 2000 онд энэ одоо нээлтүүд одоо клиник буюу анагаах ухааны одоо эмчилгээний салбарт бүрэн одоо нэвтрээд одоо паркинсоны өвчин жишээ нь янз бүрийн өвчнүүдийн үед бол им болж хэрэгжээд тэгээ амьдрал нэвтэрч ингэж баталгаатсан учраас эдгээр эрдэмтдүүд бол бас юу ажилласан багчаа. За тэгээд би бас энэ дээр нэг хэлий гэж бодсон хүн бол энэ Монгол хүн 1964 онд энэ одоо анагаах ухааны сургуульд бол багшлж байсан Бадам ханд гэж багш байгаа юм л да. Энэ хүн бол энэ анх энэ Павловын шав Анохин гэж хүн байдаг. Тэр хүний одоо нөгөө нэг нэрэмжит Москвагийн нэрэмжит энэ Анохины академид болохоор Монгол талаас одоо Волта гэж хэлэх юм уу та тийм мэдрэлийн эсийн биоцахилгаан гүйдлийг бол хамгийн анх бичиж юу ажилласан ба. Тэгэхэд биднес ингээ харж болно энэ 1963 онд эдгээр эрдэмтэд юугаа авч яхад ерөнхийдөө энэ 58 онд нэгэл 63 онд юу авсан л да. Нобелийн шагнал авсан. Тэгэхэд болоод ингээд Монгол бас одоо хүмүүс ингээд энэ Нобелийн шагналтаа ойрхон бас ингээл юу хийгээд явж исэн байх шүү гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Онлайн ашиглаад туршилтжсан гэсэн үг. Тийм, Москвагийн Москва тийжсэн байх юм шүү. Тэгээд тэр энэ хүний бас их хийсэн зүйл гэж хэлэх юм бол энэ Судаков гэдэг эрдэмтний удирдлагаар Монголд энэ электрофизиологийн энэ үг маш их сайн нэвтрүүлж өгсөн. Гэхдээ яг нөгөө нэг 90-ад оны үед нэг хуурлаа шүү дээ. Намаг оюутан байхад тэр бүх зүйл устдаад алга болчихсон байсан 2000 онд ирэхэд. Тэгээд одоо би бол жоохон харамсалтай л байна. Энэ Монгол хүн бүтээчээ тэрийг устгачаад би энэ дахиад ингэ сураад явж ийн л та. Тэгээд ийм монголчууд, ийм хүмүүс биднэст бол их олон байгаа юм шиг байна. Ер нь их олон олон салбарт. Тэгээд биднэс гэсэн ингэ гадаадад ингээл одоо сураад бас юу хаагаад явж байгаа те нэг талдаа. Тэгэхээр харамсалтай ч гэсэн нэг ийм бас түүхийг хуваалцъя. Тэгээд үүний зэрэгцээ миний нэг юу хэлэх гэж байгаа нэг санаа бол энэ бол илүү их Krebs-ийн цикл гэж Krebs гэдэг эрдэмтэн байгаа юм л да. Энэ 3 карбонт хүчлийн нийлгэслийг одоо митохондрт явуулдгийг нээсэн эрдэмтэн баг. Энэ эрдэмтнийг юу гэж хэлж байгааг нь ерөөсөө хүн одоо энергийнхаа их сурвалжийг одоо эдсэн хоол хүнс өөх тососоо одоо ялгаруулж авдаг юм байна. Энерги их сурвалж гэдэг чи одоо хүний хөдөлгөж байгаа энэ бүх хөдөлгөөнүүд чинь энэ митохондр гэдэг бодисоо ялгаж аваад ингээд энэ АТФ гэдэг бодисыг үүсгээд энэ одоо жишээ нь АТФ нь эсийн мембранд ирэхин потенциалч гэсэн үүсгдэг. Тэгэхээр нөгөө нэг хүний хөдөлгдөг систем 20 дугаар зуунд ингээд батлагдсан баг. Тэмээ. Гур миний миний зур ер нь төсөөлж байсан бүр ихт юм байна гэж ойлгосон. Их их тийм байхгүй тий. Энэ хүмүүсийн тий. Нийтлэг альтаас бол их ихт энэ хүмүүст гараад явцсан юм байна. Гараад явцсан байгаад байгаа ч тий. Тэгэд энэ Нейхер Сакман гэдэг энэ хоёр эрдэмтэн бол энэ эсийн мембран дээр энэ ажиллаж байгаа энэ уургуудын бүр бүтцүүдийг ширхэглээд нэгэд ер нь яагаад ингэж нэгдэж хаагдаад ийм одоо мембран одоо эсрэг зэнгүүд чи хоорондоо таталцсан шүү дээ тий. Тэгээ буцаагаад тэрийг ингээд шилжүүлж хийгээд байгаа. Энэ ажлыг яаж явуулаад байгаа бүгднийг ингээд баталж тодорхойлох тохиол суурийг нь тавьсан эрдэмтдтэй байж байгаа хэрэггүй. 91 он. Тэгээд дөрөв би митохондрын тухай ярьсан тий. Митохондр энэ жилийн энэ Нобелийн шагнал авсан энэ Сванте Пабо гэдэг хүний тухай би бол генетикч хүн биш. Гэхдээ үнэхээр сонирхолтой хүн юм байна гэж би бол бодсон. Тэгээд энэ тухай биднэст ингээд бас мэдээлэл хийж өгч чадах тийм хүн байх юм бол үнэхээр сонсмор санагдсан. Яагаад гэвэл энэ хүний тухай ингээд эхний юуг нь эргүүлж үзлээ л дээ. Тэгээд энэ хэвлэгдсэн пепер нь энэ байна. Тий, шууд энэ алтан нуруу бол шууд нүдэнд тассан. Тэгээд энэ Neanderthal за
Юу миний ойлгож байгаагаар ингэнээр хэлэх юм бол нэг алмасл гэсэн үг болох гэдэг нь шүү дээ тий. Хүмүүсийн өмнөх тий. Неандерталуудын юу юм бэ? Тий, неандерталуудын энэ геном секвенсийг энэ митохондрийн ДНХ дээр хэлсэн байгаа юм багхгүй. Аа за. Тэгээд энэ хүний одоо энэ олон одоо энэ Алтай нарууны энэ хэсэг гэхэд энэ манай энэ ирмэг дээр нь одоо юу яж байгаа юм зүт тий. Манай Монголын газрын зэрэг энэ дадлт нь. Тэгээ яг энэх энэ зэр дээр ингээд ингээд явцсан ийм сонирхолтой пепер юм байна гэж би бол бодод байгаа. Энэ яг нөгөө хурууных нь яснаас чи 50,000 жилийн өмнөх хүний юу гэх юм байгаа байхгүй. Тэгэхээр маш сонирхолтой бас Монголд бас нэгэн ч айртж байгаагүй. Тийм байна. Монголын нэг өвөг эцгийн юу авцсан юм бэлээ гэж байна. Тийм. Тэгээд сонирхолтой юу хийсэн хүн юм бэлээ гэсэн. Тэгээд цааш та сонирхол. Ер нь бол неандерталууд гэдэг тусдаа одоо хүн төрөл шүү дээ, тийм ээ. Эндэр бүгдээр бол яатсан тусдаа. Их ялгаад одоо бол байхгүй шүү дээ, тийм. Тийм. Тэгээд бас яг уу юм юу юм бэ гэж мэддэг хүмүүсээс нь сонсох сонирхолтой юм байна гэж бодсон. Аа тэгээд хин гарч ирэх баг. Ер нь бол тийм тэгээ бас сонирхолтой хүмүүс бол байгаах гэж би найдаж байна. Дараагийн дугаараар оруулаа гэж бодож байна. Харин тий. За тэгээд энэ 20 дугаар зууны энэ физиологи анагаахын салбартаас маш том нээлтүүд хийсэн одоо анагаахын физиологийн салбарт бол нүд. Нүдний салбар гэдэг. Тэгээд энэ одоо жишээ нь 1911 онд ингэж нээж байгаа та. Ата 67 онд энэ нүдний энэ хой талд нүдний алимны энэ ард талд болох төр гэрлийг мэдэрдэг юмуд байж хэвчээ тэ. Одоо тэр тогтолцоог нээс эрдэмтэд бас Нобелийн шагналд аваад тэгээд хүн биднес ингээд нөөрийн талаас харж мэдэрдэг юмыг хардаг гэж боддог боловч нейросайенс хүний талаас ингээд бодох төр хүмүүс энэ дагц хүний ингээд хардаг хэсэг бол дагц гэж боддог байхгүй. Босод ортлын хэсэг нь бол гэрлийг мэдэрдэг хэсэг. А юмыг ойлгож ингэж харж хэлбэржүүлдэг хэсэг бол дагцандаа байдаг. Тэгээд биднес ийм EEG гэдэг электроэнцефалографи хийгээд үзэхээр ингээд яг энэ хойдлынх нь энэ хэсгүүд нь нүдэнд аних болон нүдэнд нэх шал өөр wave form буюу ийм давтамжуудыг үүсгэдэг. За. Тий. Тэгээд за ер нь яриа сунжирч яах нүгөө. А зүгээр зүгээр. Одоо одоо гол юм руугаа орох гэж байна. Одоо яг гол юм руугаа орох гэж эхэлж байна. Ер нь бол ингээд энэ ерөнхий загварчлалаар ингээд харах юм бол нейрон гэдэг чинь бол био цахилгаангүй электрик потенциал мембран дээр үүсгэдэг юм байна. Тэр мембран дээр үүссэн потенциалыг нь биднес ингээд ийм электрон одоо электрод шигтгэхэд тэргээ ингээд бичээд авчдаг. Тийм л ерөнхий энгийн загвартай. Тэгээд тэрийг нөгөө нэг гаргаж байгаа зан үйл behavior буюу ингээд гадна харагдж байгаа үйлдэлтэй нь харьцуулаад судалдаг юм арга байгаа юм л. Тэгээд энэ 2014 онд энэ John Kef Maybrit болон одоо Edward Moser нарын Nessie Noble-ийн судалгаа болоод яасан бэ гэхээр энэ John Kef бол 1971 онд энэ Place Cell гэдэг энэ cell нейрон олдсон. Энэ нөгөө цахилгаан мембран дээр нөөсж байгаа цахилгаан потенциал энэ хараар ингээ харах юм бол ингээд энэ харах явсан зам гэсэн үг. Энэ нэг юм дөрүлж хайрцаг тийчихнэ шүү дээ. Тэгээд ингээл нөгөө харах нь ээж тийшгээ Google-д явж итл ганцхан энэ байрлал дээр юу яадаг? Итгэвчлэл нэгсдэг. Бусад байрлалууд дээр нэх нэмэгдэхгүй. Энэ hippocampus гэдэг ийм тархины бүс дээр байрладаг нейронууд гэж ажилладаг байхад энэ 2005 онд нээсэн энэ эхнэр нөхөр Мозрод юу хийсэн бэ гэхээр тархины энторинал гэдэг арай жоохон хажууд нь байрладаг юм бүс төр яг ийм ижилхэн орон зайд ингээ гүйлгсэн чинь ингээд ийм юус ингээ явсан зай нь ингээд ийм грид гэж хэлдэг одоо ийм дөрвөлжин дэвтрийн нүдэн дээр ингээд нүд алгасаа бодцсон шиг ийм хэлбрээр юу яцсан баггүй итгэвчл үсэл байсан. Тэгээ энэ эрдэмтэд яаж дахиад энэ нөгөө интернал гэдэг кортекс нь л доо
энэ дээрээсээ ингээд доошогоо ингээд гүнзгийрүүн ингээд электродо нэвтлээл дараа дараагийнх нь ингээд давхаргын нейрон гэдэг бичээдсэн чинь эхнийх нь юм тэр гэрэдийнх нь хэмжээ юм жижигхэн байжсэн аа. Дараа доошлох тусмаа ингээд тэр гэрэдийнх нь хэмжээ ингээд томроод эхэлсэн. Цуцаан өргөн гэсэн үг үү те? Гэрэдийнх нь энэ бүдүүн аа. Одоо энд ингээд жижигхэн гэрэд юм жижигхэн байгааз тэр ингээд доошоо яваад байх тусмаа энэ нөгөө нэг юуных нь хэмжээ томроод байсан байхгүй юу? Аа. Татаад байх гэсэн зураг томруулаад байх. Тэлээд байх гэсэн үг тийм. Татаад байх гэсэн үг. Тэгэхээр энэ энэ эрдэмтэд юу гэж бодсон бэ гэхээр эднээс ингээд давхарга давхаргаараа ингээд эсвэл нь байрлчаад бие биенрүүгээ ингээд орон зай мэдээллүүдийг ингээд дамжуулаад жижиг нэг гэрэдүүд нь нийлж хагаад дараагийн том гэрэд үүсгэхэд байна л гэсэн. Ингээд давхарлаа тавьсан юм шиг юм систем байна гэж үзсэн байхгүй юу? А доктор Чин зэрэг юу ерөнхийдөө энэ 2014 оны шагнал маань болохоор хүний тарих ер нь амьдны тарихынд ийм орон зай одоо ийм селүүд байдсан юм байна. За тэргээр тэрийг ашиглаад хүн хаа нэгэн газар явж байгаа төрхгүй газраа олоод ингээд мэдээд дараа ийшээ явна гэдэг ингээд дотроо архин дотроо одоо GPS систем баг байгаа. Тийм GPS-тэй болж байгаа. Аа явж боломжтой байд юм байна. Ийм байдаг юм байна шүү гэдгийг нээж одоо гаргаж ирсэн шагнал бод шагнал байгаа тийм. Аа яг тийм. Тэгэхээр одоо энэ чинь бид нар хараад байгаа хар дээр ингээд улаанаар төлбөрүүлээд байгаа маань болохоор тэр нөгөө hippocampus тэгээд тэр эндо гэдэг internal cortex тэр хоёр тэн дотор байгаа internal cortex дотор байгаа мэдрэмжтэй эсвэл тийм хэмжилт хийсэн гэсэн үг тийм. Аа за. Энэ нэг газар микрофон нээлттэй байгаа байх шиг байна. Харин тийм байх шиг байна. Хүмүүс сонсох. Тэгээд энэ нөгөө нэг харах чинь ингээм амтны чи явсан замуудыг ингээд хараад өрсөлдсөн байгаа. Улаан дээр нь бол тэр нейроныдын нь идэвхтэн байдлыг нээсэн байгаа байхгүй тий. Тэгэхээр яг энэ нөгөө нэг гэрэдүүдийнх нь ингээд төвүүдийг нь ингээд харьцал юу ягаад центрүүдийг нь ингээд хоорон нь холбоод үзсэн чинь ийм гексагнал хэлбэртэй байсан. Зургаан талт хэлбэртэй. Энэ юу гэж илэрхийлдэг вэ гэхээр энэ ийм гэрэдүүд ингээд нийлээд нэг үсгэс гадна ийм евклидийн орон зай гэдэг хэлдэг шүү дээ. Тийм евклидийн орон зайг бол үсгэж ингээд биднээс одоо энэ жишээ нь гар утсаа л шүү дээ. Гар утсыг шууд талгаараа зихэд хийхгүй байгаа шүү дээ. Биднээс энэ гар утсны тухай төсөөллийг тархин дотор бий болгоод байгаа. Тэр төсөөллийг ингээ хэлбэржүүлдэг тэр систем чинь энэ грид системээс үүсэлтэй байна гэж бол мэддэг байгаа байхгүй юу? Бас. Тэгэхээр одоо ингээд дараа дараагийнх нь ингээд судалгаанууд ингээд явахад биднүүсийн энэ орон зайн төсөөллүүд энэ төсөөллүүд чинь дахиад биднүүсийн бодол чинь бас санаа дахиад хэлбэрч байгаа. Нэг хүний микрофон би бол хаасаг болсон. Анандаа гээд хүний юу асалтаагаа байгаа байхгүй юу? Тэгээд та хаагаад нэг даа ярих болгонд дэнгэд нөгөө айгуу мэдрэмтгий юм шиг байна л да чи хэлж чинь. Таалаа тахиж оолж байдэн. Хэллоу. Би нэг ч ярьсных нэг юм асууч хэдэх үү? Аа яг сонирхолтой юм ярьж байна. Америк нэгдсэн улсаас мэдчилж байна. Анхээн энэ юу бол нөгөө бас айгуу сонирхолтой сансар судлалын тийм орон зай юм физик эдэртээ бас айгуу холбогдох юм шиг байна цаашаа. Магадгүй тэгээ хоёрдугаар нь нөгөө аль самрын өвчин ба штэ. Аль самрын өвчин магадгүй энэ эсүүдийн damage ч юм уу те эмгийг тэгээд магадгүй ийм gene dysfunction эдгээр айгуу холбогдох юм шиг санагдлаа л да. Мэдхгүй. Гэхдээ би бол тарих судлалын хүн биш болохоор та бол мэдчихэх юм. Би бол нөгөө өөр төрлийн эсүүд судалдаг. Гэхдээ эсүүд бол айгуу сонирхолтой ертөнц ахгүй те. Тэгэхээр нөгөө тийм талын судалгаанууд мэдээж явагдаж л байгаа хэл та. Тэгээд тэр тал дээрээс ярих уу? Жохон цохос яриул яасан юм бэ? Тэр эсүүдийн мэдээж би тэгж бодож юм л да. Энэ бол аюу сонирхолтой байна тий. Тэгж асуумаар байна. Тийм баярлалаа. Яг одоо энэ саяхан би энэс яг Twitter дээр л би Эдвард Мозерны юунуудыг мэдээллүүдийг дагаад явж байсан л да. Тэгээд Эдвард Мозер юм 2018 оны үед юм шинэ том лаборатори байгуулсан.
Тэгээд энэ Норвеги эрдэмтэд Норвегид тэгээд тэр лабораторийн үндсэн зорилгоуд ерөөсөө л Альцгеймер өвчин тэр түүний юунуудыг хүндрэлүүдийг яаж эрс илрүүлэх үү яаж одоо яг хөө ерөөсөө таны яг хэлж байгаа яг үнэлтээ гол суур концепц нь эмчилгээний анхаахын хэрэглэх гэж оролдож байгаа оролдуудын суур нь бол Альцгеймер өвчнүүд төр байдаг. Тэгээд энэ hippocampus mentis internal cortex яг миний өөрөө ажиллаж байгаа зүйл болохоор retrospinal cortex гэдэг хэсэг байгаа байхгүй. Тэгээд ялангуяа Альцхаймер гэдэг өвчний эхний шатуудад болохоор тэр retrospinal cortex нь эхэлж ингээ хатуурч эсүүд нь хуурлд орж идэг. Тэгээд retrospinal cortex яа тийм бэ гэхээр эдгээр эсүүд чинь тийм биднес ингээд гадаад орчны sensory input-эс бол их нөгөө нэг мэдээлэл авдгүй дотоод өөрийнх нь төсөөлөл тэгээд нөгөө нэг санах мартах одоо нөгөө нэг memory-го дуудах тэр системтэй илүү холбогдтолтой байдаг. Тэгээд тэр retrospinal cortex болохоор гадаад орчин болон энэ дотоод орчин хоёрыг хооронд нь ингээд мэдээллээр одоо ингээд хангаж байдаг. Тийм бүстэй илүү их хамаатай байна гэсэн сүүлийн судалгаанууд бол хийгдчихэ. Тэгээд яг харахгүй энэ тархины бүсүүд ингээд эсүүд нь ингээд цөөрөөд үхээд тийм үе хагаад ялангуяа хөвгшрэлт иймэрхүү юмнууд яг үед бол эсүүдийнх нь тоо цөөрөөд хатуураад байдаг. Би яг бол энэ удаагийн ярилцсан дээр бол төлөвлөлийн тэр талаараа л бас ярих зорилгохгүй ирсэн болохоор иймэрхүү мэдээлэл өгье та. Ахаа зүгээр зүгээр би харин зүгээр л тэгж бодлоо да. Тэгээ хоёрдоорс энэ бас үүдлэлстэй холбогдох юм шиг байна. Теломерийн те гэж холбогдох юм шиг байна. Теломер те яагаад гэхээр энэ чинь нөгөө aging process stress те тэр function-ууд айгүйх мод deficiency буюу доош орсон degradation орсон байх юм шиг байна. А хоёрдоорх миний бодож байгаа зүйл бол тэр stem cell-ийн удаа бол айгүй холбогдох юм шиг байна. Тэгээ энэ эсүүдийг те conversion maybe the stem cell and reverse trans ёо хийвэл айгүй сонирхолтой тийм том төслүүдийн грант эднэрт apply хийх project idea эднэр гарч ирэх юм шиг. Гэтэ мадгүй энэ хүмүүс айгүй бодцсон л байгаа ах л та мэдээж нөгөө айгүй өрсөлдөөнтэй очир тээ. Ийм байгаа шүү. Ер нь бол ингээд нөгөө судалгаа байгаа штэ. Хүмүүс ингээд нөгөө судалгаа хийгээ айгүй олон жил нөгөө судалгаач нарыг ингээд лабораторид ингээд камер мембраар ингээд хараад ингээд судлаа. Нөгөө хүмүүс мэдээж өвшөөрөл өгсөн л байгаа л та. А тэгээд ямар үр хизээ хаам яг ийм шинэ санаанууд юм гал хийсэн одоо санаанууд орж ирдэг байх гэхэлээ. Хүмүүс яг ингээд суугаад ингээд хийгээд байх тэр ажлаа ингээд амар өдөршмгөө суугаад байх үед юм орж ирдэггүй гинэ. Тэгээд хизээ ингээд бийлээд кофе мофе уугаад юм зум яриалаг тамхи хоёр татаа сууж яснэ гэд ингээд аа нэг юм санаанд орлоо ингээд яваал цаг ингээд одоо шинэ санаа орж ирдэг юм байна. Тийм бас ерхэд бол батлагдсан гэж яриад байгаа. Тэр шиг бид нар би өнөөдөр яагаад ингээд хоёр шал өөр одоо салбарын хүн өрж оруулж ирж байгаа гэж яаж чадах гэсэн. Ол санаа нь бас энэ шүү. Олон монголчууд одоо эрдэмтэд судлаач гэдэг цуглууд ба хоорондоо танилцаад ойлголцоод дундаасаа нэг санаа гаргаад магадгүй өөртөө нийлээд грант бичээд энэ тэн одоо аваад ингээд хамтраад ажиллах боломж бол бас авчрах болов гэж гэдэг үүднээс ярьж байгаа шүү. Тийм яг үнэн тийм айгүй гоё санаа. Яа түр бас энэ өнгөрч ин ч гэсэн надад ч гэсэн жоохон жоохон асуултад гарч ирээд ингэж аахгүй юу нэг график нар хараад ч юм уу тий. Тэр айгүй гоё юм байгаамаа тий. Тэгээд баярлалаа. Тэгээд яг үнний хэлэхэд бас яг энэ салбарт клиникийнхээ шийдэгдэгийг бас маш их байна. Хана айгүй хөөдөг одоо ерөөсөө энэ яг тарих судлалын энэ эдгээр нээлтүүд гарч ирээд байгаа ч гэсэн яг тарихныхаа одоо одоо клиникт дээр нэвтрээд те хүнд одоо яг ингээд бодиттой тус зүйлээд яг юу яаж зах тал дээр бас нэлээ их учирдтагтай хэцүү байгаа. Тэгээ хэрвээ тэр асуудлыг шийдэх юмудаа дээр ажиллаж чадах юм бол өшөө сонирхсан. Би одоо яг ховдоо бол зүйлүүд юм дээр ажиллаж байна. Хий үзэгдэл hallucination. Аа. Хүний тарих яаж hallucination хэдэг үхэн үзэгдлийг яаж мэдэрдэг үг гэхээр ингээд чинь зэрэг доктор одоо ингээд таны ярих ихтгэл дууссан уу? Ер нь дуусч байна. Одоо за ер нь ингээд дуусчихэд
Гэхдээ яаж юм биш шүү. А дуусмаар байна гэж юм биш. Харин ер нь их урт болчих шиг байна. Би яг энэ discussion ер нь бол ингээд орон зай маш олон эсүүд байдаг. Зөвхөн энэ хоёроор хязгаарлахгүй head direction cell одоо хүрээ хязгаарыг тодорхойлдог border cell гэхээр жишээ нь энэ head direction cell болохоор хүний одоо юуг тодорхойлдог байгаа байхгүй. Одоо газрын татах хүчтэй холбоотой хүний нүүрний чиглэл хаашаага чиглэж ийн гэдгээс хамааруулаад хүн орон зай одоо чиглэлийн мэдрэмжүүдийг авч идэг. Энэ мэдээлэл бас эдгээр эсүүдийг юу яаж яадаг? Мэдээлэлээр хангаж идэг. Тэгэхээр нөгөө нэг миний нэг хэлэх гээд байгаа санаа энэ орон зай эсүүд олуулаа янз бүрийн төрөл зүйлийн эсүүд олуулаа бүлгээр хамтарч тархинд нэг юм цагт үйл ажиллагааны төсөөллийг бий болгож идэг. Тэгээ орон зай бас стресс үүсдэг шүү дээ. Орон зай энэ хязгаар гэдэг бол өөр амар чухал гэдэг байхгүй юу? Одоо нэг харахуу газар дээр бол айгаад хэлдэг гэдэг шиг үү? Үгүй ээ. Хүн ер нь бол ерөөсөө нэг тодорхой хязгаарын тухай байнга төсөөлж идэг. Энэ дэлхийн энэ тойрог дотор хүн ингээд ямарваа нэг нөдөө нэгэл ханд ч юм уу нэг хязгаартаа тулж идэг. Тэр хязгаараас дандаа нөгөө нэг төсөөлөл авч кодлж идэг байхгүй юу? Тэр энэ border cell гэдэг бол бас их чухал зүйлсийн төрлүүд. Тэгэд ийм орон зай яг бас ингээл 2014 онд энэ одоо хүмүүс шагнал авч захт бас нэг Монгол эмэгтэй тийм байна. Одоо их жаргал гээд эмэгтэй дахиад яг энэ одоо чиглэлээр судалгаа хийгээд ингээд хөвлөгдөл байжсэн байгаа байхгүй. Энэ хаана төгссөн PhD-г хийсэн хүн бэ? Их жаргал гээд. Аа энэ Таяма? Аа надад бас энэ Euroscore-д нэш чи. Аний нэр явж штэ. Тэг би бол одоо энэ үед бол жинхэнэ одоо ярил сурцж энэ хүнийг дагаж одоо энэ юмд бас ингээд сурч ирсэн гэсэн. Тийм. За за. Их жаргал доктор маань одоо юу хийж байгаа вэ? Одоо Монгол ботсон. Гэхдээ яг neuroscience бол хийхгүй байгаа. А за. Бас яг анагаахын чиглэлийн юм сургалт төгслийн дараах сургалт дэм чиглэлийн ажлууд явуул. Хоо, neuroscience гэдэг бол бас дахиад сургалттай маш их холбоотой. Ерөөсөө яг одоо оюун ухаан яаж өсч яаж байгаа боловсролын салбар энэ салбараас бас мэдээлэл авч юмаа өөрчлөх хэрэгтэй байгаа байгаа байхгүй. Би бас тийч санд бай, тийч хэлмээр байна тий. Яагаад тэр хүн өөрөө тархины суур мэдлэггүй, эсвэлээ мэдхгүй, функшн мэдхгүй, үйл ажиллагаа мэдхгүй, basic бол энэ нарийн зүйл рүү орж тахгүй байхгүй. Тэгээд дэлхийн түвшинд очиод хүмүүстэй ингээд юм яриад төсөм сэхгэр юмаа мэдхгүй юм чинь энгийн нэг арга зүгээ ашиглаад юм хийж чадахгүй, асуултанд нь хариулж чадахгүй, айгүй connection хийж чадахгүй. Тэр хийж байгаа юм чинь ямар юутай ингэж өөрөө тийм. Ангаахын ялангуяа оюутнуудад, мөси оюутнуудад багш нар одоо сонсож байгаа бол хэлэх хэрэгтэй үнэхээр. Тэ айгу basic нь бүр байхгүй. Тэг Европ сурцсан хүмүүс бас айгу өөр өдгийм билээ. Ингээд нөгөө Америкт ирэхэд ч юм уу. Ингээд нөгөө basic нь шал өөр байдаг. Асуулт энэ нар хариулцдаггүй. Би бүр ингээд зарим цаас ингээд Америк хүмүүстэй хүртэл стресстэй байхгүй юу. Нөгөө ингээд сургалтын системүүд нэр амар өөр болсон. Тэг хүмүүс ингээд доктор ийн ийн гэдэг. Би одоо бүр яг хэлмээр н хатуу нэр Америк одоо энэ Монголд байгаа багш нар ч юм уу та нар очиад явах. Basic-ийг айгу сайн сайжруулах бол одоо энэ чинь багш шиг очоод ярих юм а одоо коннект хийж чадахгүй айгүй хэцүү байдаг байхгүй одоо чид ли категорийн гэж уур юу ин зоныг юу гэж юу ин нэдрэг нөгөө зузаа намаа байраад эхлэх боддог тэгээд нөгөө юу руу гавд уур гэдгээч мэдхгүй заримдаа айгүй хэцүү байдаг байхгүй бүр ингэ нэрч тэр бүхний айгүйсээ ойлгуулж яхих хэрэгтэй шүү та нар минь тий аа товч өөрийгөө танилцуулж ажиллах уу аа би өөрийгөө юу тэгээ бос хүмүүс сайн мэдээгүй. Аа зөв та би ингэ төрөөс яриад байгаа намайг инхэ гэдэг би Америкийн нэгэн улсын Pennsylvania University of Postdoc тэгээд Principal Investigator хийж байгаа. Төсөл өдөр төгч олсон. Энэ жил грант аваад ирэнгүүтэй айгүй азтай. Тэгээд яасан бэ? Айгүй сонир юм билэ. Америкт бас ингэ судалгаа хийгээ айгүй fast явж байна. Тэгээд Японд Нагоягийн сургуульд 2020 онд яг коронавирус доктор хамгаалсан. Гэхдээ онлайнаар хамгаалаагүй. Ягаад тэгэхээр яг хамгийн сүүлийн багш нэг in person доктор хамгаалсан юм болсон. Тэгээд 5 гаруй жил бас айгүй хүнд байсан. Нөгөө методикийн хувьд ч гэсэн айгүй олон зүйлүүдийг бол сурсан тийм судлаач байна. Тэгээд одоо бол нөгөө уушгины хэсгээр бол ингээд судалгаа хийж байгаа. Тэгээд онлайн механизмыг өөрчлөх тийм онлайн суурь ойлголтыг өөрчлөх тийм санаа гаргаад ерөнхийдөө студийн харилцаа үйлчлэл, sales communication in lang гэдэг тийм
Аллюлер селүүд дээр ажиллаж байгаа гэсэн үг тий. Аа тий, уушгич юм бол ерөнхийдөө нөгөө 3 4 хэсгээс тогтсож байгаа шүү дээ. Нөгөө upper part, middle part, lower part, distal region гэд. Тэгээ ерөнхийдөө бол аллюлер хэсгүүд дээр буюу distal буюу доод хэсгийн хэсэг буюу аир гэж бид нэр ингээд амьсгал авах үед тий ямар хэсгүүд яаж оролцдог вэ гих талаар судалгаа хийж байгаа. Тэгээд энэ эдгээр нь одоо тий уушгины өвчлөлийн үед ялангуяа нөгөө уушгины өвчлөлд эмчилгээ аягүй ховор байдаг. Тэгээд эсүүчнэр нэгцээр л байгаа. Бид нэр нөгөө эд эхнээ таних болоогүй байх. Тэгээд энэ бүх эсүүдийг ингээд шинээр нэхэхэд бол хөв аруулах тийм одоо юу гэдэг юм. Зорилготой. Тайлбар хийхдээ тийм зорилготой байж байгаа. Тэгээд хүмүүс 40-оос 60 л спед гэж хэлдэг. Гэхдээ яг 45 юм уу, 50 ийм юм уу мэдэхгүй бид нэр тэгэхээр my fashion миний амир зорилгоо тэрийг яг ингээд тогтморж байсан танд араш одоо яг нэг хими тэц нэг юу яадаг штэ аягдгүй яг нэг азотоп бид нар гэж хэлээ те яг нэг exact number-ыг гарах гэдэг ямар шиг ялгаруулж байгаа эсвэл дээр нь бүр яах юм бэ те чи ерөнхийдөө тийм байгаа тийм аа ярьлаа за одоо юм гээ а чинзори докторыгаа яриаг ингээд дуусгаа өндөрлөө те өндөрлөхөөс эхлээд өмнө нь discussion дуусгаа чин за тэгээ манаас хүлээж байгаа тэгээд хэдүүл яг нийлээд одоо дараагийн шаттын маань discussion юу вэ гэхээр би өөрөө нөгөө хиймэл оюун дээр ажиллаж байгаа учраас бас надад сонирхолтой зүйл юу вэ гэхээр эдгээр нээлтүүд маань яаж ер нь хиймэл оюутаа бас уйлдаж магадгүй нийлээд тийм ээ ямар нэгэн байдлаар хиймэл оюунд хэрхэн нөлөөлж чадах вэ ер нь заа нэг хиймэл оюун тэр дээрээс нь бас ерөнхийдөө одоо шинжлэх ухааны ямар том агц зүйлийг авчрах вэ гэдэг маягаар ярихаар байгаа. Мм. За тэгэхээр Чинзори доктор маань яриагаа юугаа ширээ яачих вэ? А дууссан гэж ойлгож байгаа юм. За би ганцхан юм тайлбарлачих тэхөө. Энэ сүлд яг энэ жил хэвлэгдсэн миний зүгээр нэр орсон тайлбарлах юм л да. Тэгээ нэр орсон ч гэхдээ хайшаа гэхдээ нэлийн юмнууд хилцсэн. Нэр орсон юм л да. Тэгээ энэ зүгээр нэг paper хэвлэгдсэн ба штэ i science дээр. Харин тэгээ тэгээд энэ нь болохоор нөгөө хулгануудын хоорондоо ультрасаундаар харилцаадаг байхгүй байхгүй. Маа мэдээлээ. Тэгээд биднес тэр ультрасаунд чинь сонсохгүй шүү дээ чихээрээ. Тэгээд энэ судалгаан дээр биднес яасан бэ гэхээр энэ нэг ийм дөрөв ийм микрофонтой ийм юу ба камер яасан хийсэн. Энэ камераараа нөгөө нэг яасан бэ гэхээр ингээ хоёр хулгана ингээ хоорондоо мэдээлэл салжчихт яг аль хулгана нь аль хулганаас нь нөгөө нэг ультрасаунд гарч ийн гэдгийг ингээд дискриминат боё ялгах чад боломжтой болсон хэвгүй. Тэгэл энэ аргаа ингээд нөгөө нэг одоо юугаар хийсэн? Зүгээр deep lab cut дээр юу хийгээд левелинг хийжгаад яг нөгөө нэг видео бичлэгээсээ юу хийгээд уншуулад тэгээг xy координатаар нь яг хаана хулгана явж гин. Тэгээд нөгөө дөрвөн микрофоноор яг аль холгоноос нь юу гарсан бэ гэдгийг нөө дистансаар нь дискриминашн хийгээд тэгээд юу хийсэн баггүй левелинг хийгээд энэ дээр им одоо жишээ нь им холгоно яг өөрний эзэн байх үед ингээд эр холгоно хийнгөт вокализейшн иймэрхүү гарч байгаа байхгүй тэгээд им холгоны өөрөн дээр адилхан им холгоно хийхлээр ингээд хоорондоо ярих хараа нь бүр амар өсчихөж байгаа байхгүй энэ нөр дөнгөр. Тэгээд яг хөө эр холгоны өөрөн дээр им холгоны ихлээр яг ойролцоо тий энэ хоёр ингээд vocalization ингээд өсөж та. А харин эр холгоны өөрөн дээр эр холгоны хэсгээр яадаг гэж бодож байна хайдаа. Бүр vocalization байхгүй болцоо. Тийм өчрцөггүй зодддаг байхгүй. Тэгээд зодлтон ч бол наснаас хамаарж байгаа шүү дээ. Бас нөгөө яг өөр төрлийн настай холгонууд ч юм уу хэрвээ яг ингээд нэг иж 7 оны зөрүүтэй ч юм уу тэрэн дээр зодлтон явахдахгүй л дээ. Зодлохгүй яг энэ юм дээр биднээсээ авч сонгож яасан иймэрхүү үр дүн гарсахгүй. Гэхдээ олон юмнууд байгаа л да. Энэ петрэг юу байгаа дан шул зүгээр ингээд хүмүүс бас иймэр энийг сонирхоод байдаг байхгүй. Аа, надин ягаад ICR only female гин зөвхөн female гээд 10 хулгаан дээр хийгдсэн юм шиг байна л да энэ судалгаа. Тэгээ female зөвхөн ихтэй гэдэг нь дээр байгаа. Эр дээрээ хийсэн. Ер нь ингээд хоёр group хулгана аваад 10 эр 10 эм гэдэг нөгөө нэг аль нь өөрний эзэн. Одоо энэ биднээс хийж чадсан нь болохоор хүмүүс ингээд ийм туршилтын хинт бол хоёр хулгана хоёр талаас нь хоёр кейжнээс авч жагаад дондын нэг кейжрээр ерөнхийдөө хийдэг шүү дээ.
Энэ бол home cage буюу яг өөрийнхөө cage-н дээр хийж гад яг очиж байгаа байхгүй биднээс энэ хийсэн камер маань тийм боломжийг олгоцсон. Тэгэхээр нөгөө гэрээ эзэн химбэ гэдэг морь биднээс ялгаж чадж байгаа байхгүй. Тэгээд ийм group өшөө олон group-уд байгаа байгаа. Тэгээд хурдхан шиг ярихыг эрт тосхыг бодоод зөвөр нэг ийм хүмүүсийн зөвөр сонирхдаг нэг group-ийг авцсан. Яг paper уншсан. Энэ wild type хуйлгануудаа те ямар нэгэн генетикийн өөрчлөлт тарих мөрхөнд байгаа байхгүй. Зөвөр л нэгээсээ. Хоёр үлгийн хуйлгануу. Ингийн хуйлгануу. Эмэгтэйчүүд бол яриад дуу нь одоо ихсээд явчих чам байх. Ирчүүд хоорондоо ингээд тийм тэгээд яг хоо бүр нарийн ярих юм бол ингээд нэг хулган дуугархлаар нөгөө хулган зөрж дуугарч байгаа юм сөүлжсэн маягийн одоо ингээд мэдээлэл ингээд солилцоод байгаа байдал үнэхээр амжаар. Тийм нэг нарийн ингээд жингэсэн дуугараар дуурдаг ч та. Тэгээд цаашлаад ультрасаунд дуурчдаг юм байна л да тийм ээ. Тийм тэр жингэснээс илүү энэ ультрасаундыг амар их гаргана. Тэгээд энэ сошиал буюу ийм нийгмийн маягтай ийм хоорондоо харилцан дээр амар их гардаг. Амарч явах уу их гардаг. Гэтэ бас. За баярлалаа. Баярлалаа. Чин зоригтой. За одоо энийг болчих тий шэр. Аа за шэр тийм болчих болчих. Доктор их отоо ахыгаа зөж өрж оруулъя. Аа камераныгээ дараад ирээрээ. За тэгээд миний гол одоо өнөөдрийн одоо сэдв маань бол ойлгомжтой энэ ойлын шагналт. За одоо болохоор хэдүүлээд үзэгчдээс санал асуулт авна. За дээрэс нь миний одоо нөгөө нэг гол тавиад байгаа асуулт. Яаж эдгээр нээлтүүд маань шинжлэх ухааны одоо за тэр тусмаа хиймэл оюунд хэрхэн одоо том хүчтэй нэмэр оруулах вэ? Өнөөдрийн байдлаар бол хиймэл оюун гэдэг бол одоо ерөнхийдөө хүний төр одоо тахны нейрон систем дээр тулгуурласан нейронысыг ерөнхийдөө дүүрэж байгаа мимикч одоо дүүрэж байгаа маш олон одоо нейронуудын хооронд нь ерөнхийдөө холбоо тав олон оролцтой. Тэгээд дунд нь нэг ингээд нэмээд үржүүлж нэмээд одоо weight гэж жингүүдээр үржүүлж нэмээд за тэгээд энэ activation function гэдэг зүйлээр оруулаад гаргачихад за тэгээд тэр гарсан нь дараагийнхаа нейронууд руугаа дараагийнхаа layer-ийнхаа нейронууд болон руу яваад ингээ олон layer-уудтай болоод хэдэн сая одоо нейронуудтай болоод за тэгээд эцсийн дүндээ бол ямар нэгэн одоо шийдвэрийг гаргаж чаддаг. Үнэхээр сайн ажиллаж байгаа. Тийм ч учраас бол одоо сүүлийн 2013-аас хойш хиймэл үнэтэй зүйл бол ирчээ аваад явж байгаа. Хуучин уулс нь бол онгийн үед бол 1950-60-аад оноос эхэлсэн мөртлөө одоо хиймэл оюуны өвөл гэж яригддаг. Онлон байгаад байгаа мөртлөө амьдрал дээр олигтой үр дүн гарч чаддаггүй яа гэхээр маш олон амиг сараар одоо сургаж яаж нэг загварх гаргаж ирдэг байсан бол тэр маань одоо яг техник технологийн одоо дэвшлэр 2010 оноос хойш GPU хэрэгждэг болсноос хойш төгсөө хас айгүй одоо энгийн одоо судлаач нар тэ нэг компьютер аваад нэг GPU авч тавиад нэг тодорхой хэмжээний одоо загвар сургаа бичсэн бол тэг явж исэн. Ингээд бол ийм төрлийн загваруудыг сургаад ашиглаад яваад байсан. Тэрнээс хойш одоо ингээд бүгэн болоод одоо хиймэл оюуны бүгэн болцсон явж байгаа. Ингээд явж байгаа. Тэгээ одоо энэс цааш бид нар яах юм бэ? Одоо болохоор ерөнхийдөө миний зүгээр хадж байгаагаар бол бид нар хаана нэрээ зогсчод гэж зогсчод гэх юм ингээд удаашчихад байгаа гэхээр ерөнхийдөө computing power дахиад нөгөө нэг процессорын хүч computing power дээр ирээд ерөнхийдөө зогсчод байна гэж ойлгоод байна. За тэгэхээр энэ ингээд нэг жижигхэн өөрийнхөө зүгээс introduction нөгөөд тэгээ та хоёроос маань тэгэхээр ямар бодол байна? Яавал яах вэ? Тэгээ хоёр сар би өөр хүмүүс ямар өнцгөөс харж ийн гэдэг талаар discussion болоод үзье та. За мана энэхэ тах эхлэх үү? Чин зөрг доктор гэж. Үгүй үгүй энэхэ тах шиг эхлэх гэзэлэх гэдэг. Аа за. Сонсгож байна уу? Сонсгож. Оо за. iPad mini гэж юм гоё юм байна. За хиймэл оюун ухаан гэдэг сүүлийн үед их ярьж байгаа AI тийм ээ. Энэ бол нөгөө мэдээллийн эрин ихчлэгсний л одоо үр дүнд үүссэн зүйл л дээ. Тэгээ энэ бол хиймэл оюун ухааны анхны хувилбарууд тийм ээ. Machine learning гэж зүйл бол физикийн их өгөгдөлтэй салбаруудад бий болж байсан. Миний ойлгож байгаа жишээ нь
та бүхний мэддэг Европын цөмийн судалгааны төв гэж байгуулга дээр асар том болцоор дээр тийм бүртгэх төхөөрөмжүүдээр маш их мэдээллийг ингээ юу бомси харилцан үйлчлэлээс үүссэн үр дүн хэмжилтийн үр дүн гэгээд бүртгэж явж байгаа. А тэгэнгүүтээ тэр их чин дэлхийн даяар тарааж байгаа юм л да. Дэлхийн том мэдээллийн төвүүд рүү зөвхөн ЦЕРН гэж тэр Швейцар байдаг төвдөр 40% нь хадгалдаг билүү дээ. Тэгээд тэр цаашаа бол хадгалах боломжгүй ингээд дэлхийн даяар бүр dedicated liner гэдэг тараадаг дэлхийн 20 том төв рүү. Тэгээд тэгэхэр чи одоо энэ юм том датан дээр анализ хийх болно шүү дээ, тэ. Жишээ нь дөнгөж анх эхэлчээд нөгөө Higgs boom-ыг нээсэн гэж ярьдаг шүү дээ. Тэр үед л гэх чин 50 петабайт буюу дата цуглуулсан байсан ба. Энэ бол хүн төрөлхтний бичгийн соёлыг text file үүсгэснээс илүү их дата шүү дээ. Тэр ийм их датаг яг вэ гэхээр маш хурдан анализ хийх тийм ээ. Тэр чин маш олон өнцгөөс физик одоо моделлоор ингээд шалгах хэрэгтэй болдог. Тэгэхээр тэр бүрийг хийм гэхээр чин цаг хугацаа, computing power гэдэг ингээд асуудал үүссэн байгаа юм л да. Тэгэхээр ерөөсөө одоо survey гэдэг юм уу та. Тодорхой шалгуураар ямар нэг яг ашигтай датаг цуглуулж авах юм асуудал үүсэж байгаа. Тэгэнгүүт энэ machine learning буюу boosted decision tree гэдэг алгоритмууд анх тэнд маш хэмжээгээр хэрэглэгдэжсэн байна. Тэгээ энэ бол одоо бусад инженерчлэлийн салбар ингээд шууд ингээд тарлаа л та. Одоо дэлхийн даяар л machine learning тэр нь ингээд цаашаа баяжаад тухайн салбар болгоныхоо онцлогоос хамаарат ингээд хэм л оюухан явж байна. За бүр яванда тийм ээ. Хүний тарих гэж юу юм бэ гэдэг асуулт гарч ирэн штэ тийм ээ. Тэгээ энэ компьютер бидний яриад байгаа хэм л оюухан бол хүний тарихаар бодох боломжгүй зүйлийг одоо хүн өөрийнхөө чадварыг өргөтгөж байгаа нэг асуудал байна тийм ээ. А түүнээс гадна хүн өөрийнхөө жишээ нь жинхэнэ тархийг хиймлэр бүтээн бий болгох уу гэдэг хоёр том асуудал байна шүү дээ. А тэр бүтээн бий болгох нь бол хоёр дахь асуудал байна. Тархиа ойлгох гэдэг нэг том асуудал гарч иж байгаа байх гэж ойлгож байна. Тэгэхээр яг ингээ харахаар энэ хоёр нэг хоёр тустай юм шиг харагдаж явч би бол эцэстээ бол яг бол энд бол уулзах тийм ээ тодорхой хэмжээгээр давхцах зүйл бол гарах л байх л та. Тэгээ одоо хүний тарих жишээ нь мэдээлэлээ яаж цуглуулдгийг юугаа хэрэггүй мэдээлэлгээ мартдгийг тийм ээ тэр цаанд ч нэг ингээд хүний амьд байхад байгалийн шалгалтаар бий болсон шүүлтүр биш үү алгоритм. Одоо тэр нь классик төвшөнд явд юм уу квант төвшөнд явд юм уу тийм ээ бүхэн чинь бүгд нээлттэй байна. Тэгээд энэ судалгаанууд явхаараа одоогор бол яг бүр яг тэн дээр давхцсан гэж хэлэхэд бол тодорхой бас одоо энэ бол хөгжиж байгаа эрчимтэй хөгжиж байгаа салбарууд учраас бас яг тийм гэж definitive гэдэг юм уу да шууд хариулт бол тогтоогдоогүй байх л гэж би одоо өөрөө үднэс л үзэж юм бодож байна ерөөсөө энэ тий. Гэтэл маш гоё жишээнүүд байгаа ах л та тий. Жишээ ангаах талаас орж ирээ. Тэнгүү трийг одоо тархины загварчил ч юм уу эсвэл ингээд тэр нэгийг одоо компьютер симуляцийн загварчил энэ төр харьцуулсан судалгаа байдаг үү гэдэг сайн мэдэхгүй байна. Тэр бол байгаа л ах юм. Энэ бол тий. За. За баярлаа. За одоо энэ цаг доктор маань юу гэж бодож байна? Эндлэлтэр. Энэ тал дээр яг ялангуяа их хат докторын ярьж байгаа санаанууд бас надад бол бас шинэ хичээл бол одоо их сонирхолтой бас энэс гоё харж хэлж байна. Тэгэд яг миний хувьд бол сүүлийн хугацаанд ерөнхийдөө хэл яриатай холбоотой аудитори фидбек системийг хөгжүүлээд ажиллаж байна л да. Тэгэд энэ дээр биднээс ингээд ямар одоо AI ч юм уу иймэрхүү систем биднээс юу үүж болохоор байна гэхээр ялангуяа одоо хэл яриа одоо юуг хүмүүс хэл ярианы одоо ямар нэг энэ
ямар нэгэн энэ байрлалтай бэрхшээлтэй хүмүүс AI-г ашиглаад юм уу, machine learning-ийг ашиглаад бас өөрийнхөө үзэл санааг илэрхийлэх боломжууд гарах боломжтой харагдаж байгаа байхгүй юу? Тэгээд энэ тухай бол бас эхний судалгаанууд бол хийгдээд бас тодорхой хэмжээний үр дүнгуудуд бол англи хэлний засгийн улсуудад бол гараад байгаа юм байна. Ер нь цаашдаа бол энэ асуудал бол ялангуяа энэ анагаахны салбарт хүмүүсийн ялангуяа амьдралын үйл ажиллагаанд бол маш их нэмэр хөгжил оруулах тийм дэвшил нэмэгдүүлэх тийм салбар гэж байна. Өнөөдрийн ярсаа орон зайн салбар дээр одоо жишээ нь жолоочгүй машин гэж яригдсан шүү дээ. Энэ ч болохоор ингээд суур нөгөө нэг алгоритмыг гаргах цаа энэ нөгөө нэг тархинд ажиллаж байгаа энэ селүүд дээр нь юу очиж байгаа учраас удахгүй биднээс нөгөө хүнээс илүү найдвартай жолоодлого гэдэг хэлбэр лөөч ороо явахыг үүсэхгүй байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ систем бол үнэндээ ингээд жилээс жилд апдейт хийгдээд сайжраад явах нь бол зайлшгүй одоо ингээд эргэлт буцалтгүй явчихж байгаа юм систем гэж бодож байгаа. Тийм нэг санаанууд л та. За би Чинзэр докторс нэг асуулт асуух юм санагдчихэв. Одоо ингэ одоо орчин үед яах вэ? А одоо ингэ тархины ингэ эсийг ингэ бичээд байгаа шүү дээ. Цагаан хэмжүүр ECG-гээр тэ электрокардиограммаар бичээд байгаа. А тэгэхээр энэ маань одоо ингэ одоо бид бол нэг одоо тэр проблем хэмжүүрийн одоо цэг байгаа шүү дээ. Тэрийг одоо нэг эс дээр яг авчиж байгаа тийм ээ. Бүр нэг эс дээр тэр нөө эс чинь бол нэг одоо 40 орчим микрометрийн хэмжээтэй байгаа байхгүй юу? Нейрон гэдэг чинь. Тэгээ биднээсээ ашиглаж байгаа электрод бол 3-5 микрометрийн хэмжээтэй электродыг зорчихлаар чинь одоо жишээ нь тэгээ ойртох нөгөө эс рүүгээ ойртох тусмаа нөгөө эсээс ирж байгаа юмуд чинь биоэлектрик чинь нэмэгдэн шүү дээ. Тэгээд яг нэг байрал дээр тэрийгэ хийж чадсан учраас юу яаж байгаа хэвгүй. Тэгээд одоо энэ технологи нэмэгдэнгүүт ганцхан электродоор биш, мультипл электродоор хийж байгаа хэрэгтэй. Тэгээд бүх электродууд чинь ингээ хоорондоо ингээд олон нейронуудыг бичиж шүү дээ. Тэгэнгүүт нөгөө нэг орон зайн энэ нөгөө юу кластерар анализ хийгээд аль одоо нөгөө нэг нейроноос аль инпут ирснийг нь кластер анализ хийгээд юу очиж байгаа хэвгүй. Сингл нейроны хатвшин тэгээд бичиж байгаа. А тэгвэл одоо мультипл гэж ярьж байна тийм. Мультипл гэхлээр ер нь одоогийн байдлаар хамгийн ихдээ нэг дор хідэн нейроноос мэдээллийг зэрэг одоо цуглуулж авч чадсан байгаа байх. Ер нь одоо өөрчлөж мэдчихэж байгаа. Одоо нейроноос гэсэн үг шүү дээ. Миний хувьд би саяхан одоо шинэ одоо силикон проб туршиж байна л да. Тэр болохоор 32 64 128 байна. 128 электродоор тархины гадаргуу руу шууд шигтгээд тархичин бол өөрөө мэдрэхүйн эрхтнээс оо сенсор байхгүй учраас өвдөхгүй шүү дээ. Шууд тархины ингээд суулгаад биччингүүт нэг дор тэр чин их сайн бичгээр юу ачиж байгаа гэд 32 юм үзүүртэй югаар бичгэд 100 хэдийг шууд нэг дор бичиж чинь гэдэг байгаа байхгүй юу? Нэ 100 хэдэн ширхэг нейрон шүү дээ. Нэг ширхгээр ингээд ялгаатай. Тэгэнгүүт чинь яг нэг дор явуулж байгаа нейронд үйл ажиллагаануудыг бичих боломжтой болчихсон. Аа. Тэгэхээр за тэгвэл дараагийнх нь ингээд дэлгэрүүлээд тэгээ бол хүний одоо тархин дотор ч юм бол хэдэн сая хэдэн одоо биллионтай тэрбум эсвэл байгаа тийм ээ. Тэгэхээр юу гэдэг яг тэр чигээр нь ингээд хэрвээ ингээд судлаа гэвэл энэ бол ойлгомжгүй одоо аа тэр бас амар зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо юу гэдэг нэг тийм factory дотор те нэг юм чинь ингээд үйлдвэр ингээд маш олон хүмүүс үйлдвэр ингээд явуулаад байгааг гадна талаас нь ингээд сонсоод чагнаадтай ингээд за энэ юу болоод байна гэд ойлгох гэж байгаа юм шиг мэдрэмж дүрж байгаа гэдэг байгаа шүү дээ. Тэ. Ер нь бол тийм шүү дээ. Зайд нэг том чимээ гарах шиг бол энэ цаа нөгөө төхөрөмж нь яг гарах шиг ажиллах шиг байна гэдэг ингээд. Аа тэгэхээр энэ тархины одоо хөгжил маань яванда тархины neuroscience-ийн тухай ярьж байгаа л да. Neuroscience нь ер нь ямар нэгэн тийм том нээлт хүлээж байгаа юу? Дараагийн шатндаа гартал гэх юм уу те? Одоо хүлээж ийн одоохоор бас биднэст маш сайн ингээд аргачлал болж байгаа техник болох тэр автогенетик байна л да.
одоо нөгөө нейронуудаа ингээд бичиж штэй. Тэгээд нөгөө биднес яг нейроны чинь гэрлийг асааж унтрааж байгаа юм шиг нөгөө нейронуудаа асааж унтраах чадвартай болчих واخгүй юу? Яаж вэ гэхээр тэр дотроо вирусын вектор ашиглаад нейронууд дотроо халдварлуулаад тэгээд ийм одоо нүдний родопсинас гэрэл мэдэрдэг нөгөө нэг тийм юу үүсгдэг тийм уурахтай юу хийчихэж байгаа байхгүй тэр нөгөө вектор дотроо вирусынхаа генийн дараалтанд тэгээд гэрэл өнгөнгүүд гэрлийн нөгөө унтраалга асааж унтрааж байгаа юм шиг тэр нейронуудаа ингээ асааж унтраагаад нөгөө талдаа тэрийгэ бичээд байгаангууд чинь энэ нейрон яг ямар үйл ажиллагаатай холбоотой ингэж ажилтдаг юм бэ гэдгийг бүр нарийн мэдэх боломж гарч байгаа байхгүй. За тэгэхээр аа. За манай инхээ доктор бас гараа өргсөн байна. Асуулт асах чаш шиг байна. Сонирхолтой асуулт асуух баха. За баярлалаа. Энэ одоо хулган дээр л ерөнхийдөө судалгаанууд хийгдэж байгаа хэ, neuroscience судалгаанууд. Хархан дээр энэ сармөгчин дээр хийгдэн хүн дээр бас хийгдэж байгаа шүү. Бас яа ч н одоо ялангуяа эпилепси гэдэг өвчин биш үү те. За. Энд ундаг, унаж татдаг. Тэр хүмүүсийн нөгөө нэг одоо тархины тодорхой бүсүүд дээр бүр анагаахын юм цэвэрхэн байдлаар ягаад тэрийг хийхийг зөвшөөрдөг вэ гэхээр яг тэр байга байрлалаа ингээд маш өндөр наривчлалтад олчих юм бол тэр хэсгийг нь тайрж авах эмчилгээний үр дүн маш сайн байгаад байгаа байхгүй. Тийм учраас нөгөө нэг ийм орон зайд даалгавруудыг нөгөө эпилепситэй хүмүүст хийлгээд тархинд нь электрод зоогоод нарийн электрод зоогоод тэрийг энийг бол англи Америкч гэсэн бас хийгээд байгаа шиг үлээ. Тэгээд хийгээд Америкт бол ялангуяа нөгөө би манай лаборатори яг Альцхаймерын судлалын департамент яг эсрэг тал бидэг сахгүй тийм хүмүүсийн судалгаа хийж байгаагийн харангууд ямар ерөнхийдөө ажлаа шагналаад грант аваад байна гэхээр дандаа юм эмчилгээний зориулалтаа юу гэлээ амилоид гэлээ юу гэлээ нэг тийм юм байна тийм амилоид бета байхгүй танд түрүүн би хариултыг зөвжсэн тэр нөгөө альцхаймерт чи хамгийн их нөлөөтэй тэр амилоид бета манай дээр чи позитив контроллер аваад өөр өөр юм туршаад байгаа байхгүй энэ бүтэдэд аягүй туршаад байна амьдрын дарааллалтаа би бол сайн мэдгүй зүгээр л ингээд хажуугаар нь арахтаа оюутнуудаа ч юм уу хүмүүстэй ингээд яриад заримдаа 10% ч юм уу ингээд ярилцаад өнгөрдөг байхгүй тэгээл бодож исэн а би нөгөө өөр үеийсээ аягүй сонирхдаг болохоор энэ тархины энэ олон төрлийн одоо энэ хэсгүүд өштэй бүх төр хэсгүүд нь ингээд таанууд нь яг бүрэн тогтоогцсон уу тедэн төрлийн хэс байдаг тедэн төрлийн оранж байдаг тэр хэсэг ийм одоо нөгөө ингээд орон зайн эсүүдэг байна гэдэг тэр Норвегийн эхнэр нөхөр хоёр монструуд тодорхойлсон мэт тэр шиг ингээд бүх тэр эсүүдийн ингээд за энэ эсүүд бол ийм юм бүрэгтэй ингээд хоорондоо харилцдаг юм аа тэр им коммуникаци гэж юм аа гэдэг ч юм уу тэ тим яг тайлсан судалгаанууд хийгдсэн үү тэ single cells нэгэнд ингээд ярсны 3 дахь асуулт нь ерөнхийдөө яаж ерөнхийдөө тэр sequencing ч юм уу тэ single cells-ийн одоо холбоотойгоор яг нэг судалгаанууд юу явагдаж байгаа юм бэ гэдэг тал дээр асуумаар байна л да. Мэдээ энэ чинь нөгөө судалгаа болгоом чинь бааш энэ чинь нөгөө нарийн салбарлсан байгаа шүү. Зөвхөн ингээд л нэгтэй ингээд явахгүй шүү. Энд жаа асар том бид нар мэддэггүй зүйл айгүй олон байгаа. Би дахиад хэлмээр нөгөө хүний бид нар хүмүүс өөрсдөө ингээд илэг өөр зүрх гэдэг ингээд байдаг. Гэхдээ ингээд яг ингээд найрлуулаад гэсэн үг бид нар ингээд югаач ойлгоогүй югаас нэг үл хэлсэн мэлээ. Чинээр нэгдэх зүйл асар олон байдаг гэдгийг л айгүй мэдэх хэрэгтэй юм байлээ гэж ойлгосон. Тэгээ ерөөсө яг санал нэг байна. Биднээс мэдхгүй мэдж байгаа зүйл бол мэдхгүй байгаа зүйлсээс бол хамаагүй их байгаа. Тэгээд ялангуяа энэ тархины мэдрэлээсэд ялангуяа энэ ямар медиаторууд ашиглаад яаж мэдээлэл дамжиж байгаа энэ системийг одоо маш их судалгаанууд хийгдэж байна. Маш их нээлтүүд гарч байна. Even Nobel-ийн шагнал авч байна. Гэхдээ болоог. Тэгэхээр ер нь бол дараа дараагийн том Нобелийн шагналтууд магадгүй өнөөдрийн явуулцлалтанд сууж байгаа хүмүүсээс гарч ирэх бол магадлалтай байна тийм ээ. Би бол л эргэлцэхгүй байх гээд. Тэгээ амны бэлгээс аштын бэлэг гэж тгээсээ түүхий байна гэсэн үг тийм ээ. Neuroscience бол түүхий байна гэсэн үг тийм ээ. Ерөөсөө ер нь бол цаашдаа хийгдэх юмнууд бол ерөөсөө ялангуяа биднээсээ одоо яриад эсвэл чадахгүйгаас багаас нарийн бас тохиолдлууд байгаа гэхдээ яг одоо яг тоочвол яг энэ дээр ийм юм хийгдчихвэл нэгдчихвэл ч юм уу энийг батчихвал ч гэдэм үү
Нобель баг авахаа гэсэн юм байна уу? Таамаглал байна уу танд? Миний бодлоор одоо жишээ нь зөвөр миний хувьд бодлоо шүү дээ авахгүй нэгтгэв. Гэхдээ ялангуяа энэ одоо шизофрени гэдэг өвчин байна шүү дээ. Хий үзэгдлүүдтэй сонсдог. Энэ өвчний одоо ингээд эмчилгээ энэ аргыг нээсэн одоо ингээд яг таг эмчилгээ бүх юм энэ асуудлыг нь шийдэж тавьсан байхад бол новлын шагналд би аван л гэж бодож байна. Энэ мэдчлэн саяны хүний хэлсэн одоо энэ хэлсэн тэр нөгөө нэг Альцхаймер гэдэг чи өөрөө дэлхийн бас амар чухал өвчин. Чухал өвчин чи яг амар чухал асуудал болдог байхгүй нөгөө нэг хов хүн бие авч авч чадхаа билчиж байгаа байхгүй. Тархиных нь мэдрэлийн эсвэл Альцхаймер дээр энэ дэр орон зай тэр функц ажиллахгүй байна уу эсвэл арай өөр шалтгаан байх юм болов уу? Ер нь бол эн чинь ингээл эхэлж байгаа эхлээсээ ингээл гүнзгэрэл явцдаг өвчин л дөө. Тэгээд яг хэлж байгаагаар миний зүгээр эхний зүгээр таамаглал ер нь юунуудыг уншихад эхлээд нөгөө нэг би түрүү хэлжсэнтэй memory гэдэг юм биднээсээ тархинд үсэд тэр memory үүсэж байгаа чинь биднээсээ learning буюу сурах процесстэй холбоотой байгаа байхгүй. Тэгээд сураад биднээсээ тархинд consolidation буюу ингээд хэлбэрчлэл тэр зөвлөө дахиад хүрээд ирэхлээр нь recall буюу дуудах систем байгаад байгаа байхгүй. Эхний хэлцэнд бол recall буюу тэр дуудах систем биднес гэсэн анги амьдрал дээр гинт нэг ингээд одоо санах гат байна яа юу гэж ингээд боддог штэ бис нөө дуудах систем нь тэг яг энэ дээр үүдэг чинь нөгөө recall буюу тэр дуудах систем нь хэвэл ажиллагаагаа нэгт алдаад нэг тийм дутагдал үүсчихэж байгаа. Тэгээ бүр ингээд явцсан даамжраад ирэхлээр тэр ингээд шат шатаар ялангуяа орон зай юунууд ч юм болоод эхлээ мартаж эхэлдэг байхгүй юу? Альцхаймерсэн. Нэг юм хэлчихв бас. Аа чи наадхын ичинд биш үү? Яг ойлгох нь бол одоо компьютерийг сайн мэддэг бол наадхан дэш нээлдэх боломж бас байгаа гэж санагдаад. Random access memory ч юм уу тий refresh хийх нь хийдэг шүү дээ. Тэр чинь бас тархины үйл ажиллагаатай аяг холбоотой биш гэж санагдлаа л та. Яагаад тэгэхээр энэ memory чинь нэг ингэ санах гад байх гэдэг чинь шүү дээ. Тэгмэд яг энэ нөгөө function-уудыг аяг сайн мэдчих юм бол ерөнхийдөө нөгөө бас судалгаанда хэрэгжилж болох юм болов уу гэж би бодлоо. Тий. Тий шүү дээ. За. За доктор их доктороос нэг асуулт асууя. За ерөнхийдөө яг юу нэр асуусан байна л да. Чат дээр хамгийн одоо command teleporting хэрэглээ яг юу байх вэ? Та бас бичгээр бол хариулсан мэн ихтэй энэ дээр та нийт нэг арай дэлгэрэнгүй хариулт өгөөч. Тий. Яг л зөвөр мэдээллийн нууц байдал гэдэг бол ерөөсөө одоо сүлжээний тийм ээ интернетийн гол асуудал шүү дээ. Тэгээд тухайн мэдээлэл найдвартай юу гэдгийг баталгаа чи хийц нууцлалтай л холбоотой болж байна. А тэгэхээр яг ингээд квант төлөвийг хуулах боломжгүй гэд би нэг ялцлаа л да. Тэр бол одоо хоёр хүн тийм ээ нэг төл орооцлогдсон төлөвийг бий болгоод хоёулаа нэг нэгээр наваа явчих тийм ээ. Тэгэнгүүт одоо энэ орооцлогдсон төлөв үүсцэн байхад дундуур нь нэг хүн орж ирээд туулах гэж оролдвол тэрийг иднэ л гэсэн үг. Одоо маш энгийнээр хэлэхэд тэгэхээр энэ ерөөсөө орооцлогдсон төлөв маань орооцлогдсон төлөвөөсө гарчлаа гэдгийг мэдэнгүүтээ ерөөсөө мэдээлэлээ дамжуулахаа зогсооноор гэсэн үг л дээ. А тэгэхээр энэ нууцлал гэдэг дээр нэг том асуудал явж байгаа. Квант төлхүүр түгээх зарчим. Quantum key distribution гэж алгоритмыг бол 90-д онд баг хийсэн баха. Эккер гэж алдартай тийм алгоритм байгаа. Тэгээ одоо тэр бол сайжирвэж. А түүн дээр нэмээд квант компьютер гэж сүүлийн үед их яриад байж шнэ тий. Тэгж аа. Квантын компьютер гэдэг нь компьютер бол ажиллах гад үзээд байгаа шиг тий. Тий. Тэр нь одоо бидний орооцлогдсон төлөв хичнээн атом юм уу одоо электрон юу ч байд юм тий. Ийм квант объектыг орооцлогдсон төлөвд оруулж чадж яана гэдэг тоогоороо тэр хүчин чадал нэмэгдэнэ гэсэн үг. Одоо 2-ын n зэрэгэн экспоненциалар өсдөг гэсэн үг л дээ. Тэгэхээр одоо бол нэг хэдэн 10 ийм орооцлогдсон төлөвийг бий болгоод байгаа шиг байна.
А одоо жишээ нь энгийн компьютертай өсөлт хэмжээнд болох юм бол сая одоо комбинац юм битүүдийг хараацл болох ёстой болж байгаа шиг байна шүү дээ. Тэгэхээр хоёрын сая зэрэг гэсэн үг. Тий. Түүнээс гадна одоо ингэж шүү дээ. Зарим нэг бодлогыг классик компьютераар хамгийн супер одоогийн Америкт байгаа нөгөө супер компьютерууд байгаа шүү дээ. Тэргээр ертөнцийн насыг дуустал 13 тэрбум жил бодооч хариугийн гарахгүй тийм бодлого байдаг байхгүй. А тэр бол тэрийг бол жишээ нь квант квантын компьютер боломжтой. Тийм бодлого. Тусгай бодлогууд байна. Одоо хүн төрөлхтний классик компьютераар хийжээч бодох боломжгүй тийм бодлогууд байдаг. А тэрний жишээнүүд бол ингээд жагсаагдсан байдаг. А үүнтэй уялдаад Google-ийн нөгөө юу вэ? DeepMind лөө. Нэг тийм квант компьютер байдаг байхгүй. Хэдэн байтыг кубитыг холбсон билээ дээ. Тэргээр тэд нар яасан бэ гэхээр нэг юм энгийн биш. Гэхдээ бол ямар ч байсан энэ байгаа хэдэн кубитэрэ класс компьютераас ботхос хамаагүй хурдан бодох боломжтой гэдгийг батлан харуулсан гэдэг юм пепл хэвлүүлчихсэн байна лээ. Тэгээд тэрнийхээ нөгөө breakthrough prize энтер авсан шүү дээ. Тэр нь бол одоо хэдэн мянган жил бодох ёстой юм бодлогыг хэдэн цаг ботчлаа ч хэлээ. Гэт ингээд ер нь бол энэ чиглэлийн юу хувьсгал бол эхэлж байна л да ерөөсөө. А тэгээ яванда эн чинь тийм квант компьютерийг чинь маш өндөр лабораторид ингээд маш бага нам температурт хийх хэрэгтэй болж штэ. Тэгэхээр чи өдөр тутмын одоо лаптоп квант лаптоптой болох тэр бол боломж хол байна тийм ээ. Хол байна тийм. Тий. Тэгэхээр чи гэхдээ бол бид нар ирээдүг харах чад. Ер нь зүгээр 2000 болгон квантум лаптоптой байх албагүй штэ тий. Тийм. Квант компьютер нэг газар байдаг онлайн бодлого тавьчихдаг л байх тэгэл болж байгаа байхгүй. Тийм. Тэр бол бидний одоо абсолют нойл тий. Температурт байж ч тэр бөмс тэр квантум одоо бөмсүүд маань доктортой байж нэг тийм бодлого бодох чадвартай байгаад байна гэсэн үг үү тий. А яг хо хангалттай хүүтэн гэж абсолют тийг бол яг нь нэлээд хүүтэн тий. Абсолютгээс хитэн температурын дэшээ. А гэтэл сүүлийн үед бол тэр температурыг өрөөний температур руу аваачих тийм. Аа бас олдлого хийн штэ. Аха. Иймэрхүү ажлууд хийж байгаа. А тэгэд яванда яах ёстой вэ гэхээр энийг найдвартай болгох. Тэгэхээр энэ маш хэврэг байхгүй энэ орооцлолтсон төрөл чинь. Тэрийг одоо robust гэдэг штэ. Ямар нэг дулааны нөлөөгөөр ч юм уу энэ эвдрээд ингээ алдааг нь бууруулах гэдэг юм маш олон судалгаа л явагдаж байна. Тэгээд өндөржүүлэх. Тийм тэгээ ингээд хэрвээ жишээ нь би ингэж ойлгосон пенициллин ч юм уу ийм маш сүүл үеийн ийм вакцины ч юм уу ингээд маш олон молекул орсон ийм динамик системийн бодлогыг бүрэн бодоход классик суперкомпьютерээр бол хялбарчилж боддог гэж би ойлгосон. Яг цэвэр энэ олон биеийн бодлогыг бодохоор асар хүнд болчихдаг. Одоо 30 хэдэн молекулын харилцан үйлчлэл юм уу те. А тэрийг бол жишээ нь супер квант компьютер бол асар хурдан бодох боломжтой. Тэгэхээр ерөөсөө энэ эмзүүн салбарт бол ерөөсөө хувьсгал ачаа. Тэгээ ялангуяа молекул биофизикийн салбарт нэг молекул биофизик гэж молекулар динамикс гэж нэг амар том салбар байдаг шүү. Яг биомолекулууд ямар динамикаар явдаг юм бэ? Тэр бодлогоудын бодлолт бол квант төвшөнд ингээ ороод ирэхэд тэр байгалийнхаа тэр квант төвшөнд явдаг үзэгдэлтэй адилхан явагддаг компьютертэй илүү хурдан бодогддог гэж би ойлгосон л даа. Тэгэхээр тэр талын ч гэсэн ингээд асар том хувьсгал бол ирэмж гэж ойлгож байна. За таны хувьд физикийн чиглэлээр одоо хүлээгдэж байгаа том одоо Нобелийн шагнал авах том нээлтүүд юу байдаг вэ? А яг зөвөр юу
Ер нь бол физикийн салбарыг хоёр том хувааж болсон юм да. Одоо ер нь бол ингэж хэлдэг. Condensed matter буюу энэ технологитой холбоотой нам энерги физик. Одоо энэ квант компьютер ч гэдэг юм уу тийм ээ. А үүнтэй гадна асар өндөр энергитэй материйн төлөв тийм ээ. Ялангуяа цөмийн доторх бүтц гэрчлэгчлэнээр ингээд хоёр юм том салбар байна гэж бодъё. А тэрнт явна энэ хоёр салбар бол мэдээж ерөнхий нэг том физикийн онл юмда захирагдаад явна л да. А тэгээ Ноблийн шагналыг харж байхад энэ хоёр салбар бол ерөнхийдөө ээлжлээд байгаа шүү. Яг энэний өмнө чинь юу вэ? Хар нүхний тухай ингээд ярьчихж байгаа байхгүй. Энэ чинь болохоор нөгөө химэрэг том ертөнцийн үүсэл мөсл энтэй холбоотой ийм болчихж байна. Тэгэхээр одоо дараа энэ жил бол ерөөсөө юу ачлаа штэ. Энэ нам энергийн физик. Тэгэхээр дараа жил энэ давтамжаараа явбал бас тийм тулгуур шинжилх ухааны жишээ нь хар нүхний event horizon-ы зургийг авлаа штэ. Тэгсэн хуудаа тийм ээ. Тим ч юм уу эсвэл нэг тулгуур физикийн тим юунууд авч болох юм. Тэгэхдээ бол энэ байн ингэж үү. Ингээд танд яваад байгаа тгшил юм байна шүү дээ. Монголын бүхээр бол. Тэг. Тэр яг тэр том төслөөр тэр одоо таны бодлоор тэр хар нүхтэй зургийг авсан байж магадгүй юм байна гэж бодож байна тийм. Тэг. Жишээ энэ бол жишээ. Энэ бол ерөөсөө урд хожид хүн төрөлхтний хийгээгүй зүйлийг хийсэн байна шүү дээ. Аа. Одоо энэ том шинэ хадлын одоо юу байгаа шүү дээ, телескоп байгаа шүү дээ. Джеймс Уэб. Тийм, Джеймс Уэб. Эндээс ч юм бол одоо бас том том нээлтүүд бас гарч ирэх байх тийм ээ. Тэр бол мэдээч одоо Хаббл дурангийн авах боломжгүй. Хаббл дуран бол хүний гэрлийн оптик мож гэж хэлдэг. Хүний одоо харах боломжтой гэрлийн можтой ажилтдаг дуран багтуу Хаббл. Аа. Хүн ер нь хүн харж байгаа юм ийм томруулж харуулнаа гэсэн үг тийм ээ. Илүү тод харна гэсэн. Тод харна гэсэн. Аа, энэ James Webb болохоор нэл ягаан буюу илүү нам давтамжийн гэрлийн давлгааныг бүртгэх чадвартай. Энэ нь юугаараа давуу талтай вэ гэхээр одоо жишээ нь бид нар галактикийн төвийг харахаар нам их тоос байдаг байхгүй. Тэр нь бол одоо үзэгдэх гэрэл бол сарнаад байдаг юм дутагдaltaй. А гэтэл энэ нам давтамжийн давлгаан болохоор тэр тоосон дундуур нэгт гардаг. За зөв. Тэр илүү гүн рүү одоо илүү эртний ертөнцийг анх үүссэн од тийм ээ. Ертөнцид ямар одод анх үүссэн. Тэрийг тандан судлах боломжтой ч юм уу эсвэл галактикийн гүн рүү илүү сайн харах боломжтой ч юм уу. Энэ нан сад болж байгаа зүйлсийг нэг тарах боломжтой. Энэ дуран бүтээсэн шүү дээ. Тэгэхээр энэ урд хожид хэний ч хараагүй зүйлсийг нээж эхлэн тэр бол мэдээж ноблийн сарнил байхгүй юм аахгүй нээлтүүд гарах байлгүй дээ. Тийм байна. За манай оролцогчдоос нэг ганц хүмүүс камера нээж хагаад байсан. Асуулт асуух ч байгаа юм болов уу гэж бодож байна. А ерөнхийдөө одоо ингээд хэдүүлээ бол 2 цаг ярьч та. Маш сонирхолтой байна. Би бол нэг үгшлүүлээд яриад байгаа яриад байна. Гэхдээ манай оролцогчдаар маань бол Японоос орж байгаа. А Монголоос орж байгаа. Одоо тэнд бол 12 мөр. А Японд бол нэг болчих юм. Одоо хэд болж байна те? Нэг Монголд бол 12. А 10 цаг болж байна. 11-10 цаг болж байгаа юм байна. Америкт хэд болж байна гэдэг. Өглөөний бүр би чи эрт бас 7-д тассан шүү. А за за. Би болохоор энэ Абу Дубайгаас Дубайч яг биш юм аа манай хот чинь яг энэ цагтаа ордог л до Дубай цагаар бол одоо энэ бол 6 болж байна оройн 6 болж байна. Тийм тэгээд ерөөхдөө нэлээд бас удцсан учраас ганц хоёр асуулт асуугаад тэгээд ерөөхдөө өнөөдрийнхөө ярилцлагыг дуусгая гэж бодож байна. Тийм манай хоёр докторууд хоорондоо бас асуулт асуух боломжтой шүү дээ. Заавал асуулт хүлээгээд байх шүү дээ. Өөрөөсөө нөгөө хүнээсээ надаас ч юм уу асуулт асуугаад ба магадгүй доктор инхээгээс асуугаад. А доктор инхээ инхээ гэж нэр дуудах уу те? Тийм. Аха. Америкт бол Паста гэж аваад Principal Investigator хийж байгаа юм байна. Одоо мундаг л гэж хэлээ да.
Баярлалаа. Амар завгүй байд юм байна. Тэгээд энэ системч одоо постдок гэдэг зүйлээс Японд би нэг бас нэг жил хийжсэн. Айгүй өөр юм байна. Нөгөө байнгын дедлайн дэж юм. Тэгэл байнгын нөгөө нэг юм байна. Грант систем нь айгүй өөр юм байна. Тэгээд профессор болох юм чи аль хэдийнэ тодорхойлогдчихдаг юм байна. Тэгэл грант secures грант гэж хэлмээр юм. Грантыг авчвал грант ер нь тэгээд дээрэс нь юу яадаг айгүй л ерөнхийдөө пүштэл юм байна. Туршилтаа хийгээл, пебрэж бил бүх юм агаал би ингээл 24 цаг заримдаа үргэлжлүүлж багсаа бүх сайн бас юм хийгээл тэгэл ээж юм. Бод бас илүү ачаалтаа байна гэж хэлэх гээд байна уу? Би одоо тэгж аа. Тий, энэ ер нь л доктор яаж л фаст догдөл юу чишээ. Энд чэрэс л хүн доо би ингэж бодсон. Хүн доктор байхдаа доктор ээж чадах гэдгийг ойлгодог. Доктороо төсөөд судлаач болох уу гэдгийг ойлгох юм шиг байна. Цааш явах уу те. Америк шиг нэг индастри буюу академиг хоёр хуваагдчих авах уу пост авах үед. Аа тэгээ нөгөө академик төвшөнд бол угаасаа шалгарал амжилттай хувь нь бол 10% байдаг. Бүр лестэн тань. Тэгжээч нөгөө профессорууд бол ерөнхийдөө бол гранттай ажиллаж профессор цалингаа бүрэн авч чаддаг. Тэгээ профессори позишн байж идэг. Аа нэгэсэндээ бүдүүлгээр одоо ингээд шууд хэлэхэд бол одоо нэг юугээр хэлэхэд профессор бол нэг их сургуулийн одоо лаборатори офисыг түрээсэлж байгаа юм болчихж байгаа байхгүй өөрөө өнгөтэй гэж Америк гэдэг нь тийм ч ажиллаж байгаа юм шиг л байгаад байгаа гэсэн үг тийм өөрөө компани шиг л болчихж байгаа байхгүй одоо тэгээ постдокууд л мэдээс сайн ажиллаж тэрнээс шалгарал явагдчихээн нэг лабораторид яг л аягүй сайхан найзууд харагдж байна дандаа өрсөлдөнөд явагдчихээн департмент энэ департмент дотор хоорондоо ч гэсэн градаа алдчихвал цалингаа алдна цалин буурна гэсэн үг үгүй цалин буурна одоо 20% ч юм уу ингээд их сургууль болгоно elimination rate гэдэг юм байж байгаа байхгүй а тэр болохоор аюу гэхээр ингээд 30% ч юм уу цалингаа авч чаддгүй тэгээд байж байгаа а нэг сайхан академик уршин нэг сайхан юм нь юу гэхээр а компани бол нөгөө супер техникийн бол авчи нэг юм ингээд тавтан тавтайгээд ямар ч нөгөө креатив тинкинг байхгүй болчихж байгаа а тэр мэдлэг бол тэгээд дусчих а хоёр дахь нь бол нөгөө компани ажилласнараа хүн чинь нөгөө зүгээр л хүний хийснийг хий гэдэг тийм болоод яг хүн дээр салид нараа авал лайф секьюрити нэр гоё хэлта а академик орчинд бол нөгөө хүн гоё сэтгэхөө гоё юм судалгаагаа үргэлжлүүлээд пепрэ бичээлч юм уу оюутан эднэртэй ажиллаад нийгэмдээ их нөлөөлөл нь импакт нь өндөр болчихж байгаа. Одоо ерөөсөө Нобелийн шагналт нь нэг эмэгтэй хэлж байгаа байхгүй нэ HIV вирусыг нэс эрдэмтэн. Тэр эмэгтэй юу гэж хэлсэн бэ гэхээр судлаач хүн ерөөсөө аюу ихе гоё ганга харагдах юм уу би судлаач гэдэг нэртэй байх юм уу доктор гэдэг арай явах юм уу гэдэг нь чухал шээ. Нийгэмд та үр хойштой яг юу үлдээсэн те доктор гэдэг судалгаагаараа юу үлдэж нийгмийг өөрчилсөн тэр зүйл чинь value юм шүү гэд хэлжсэн. Тэр Франц эрдэмтэн байдаг. Тэгэхээр тэгэд энийгээ та ингээд насныхаа төгсгөлд ойлгох хаа I feel good гэж тэр юмхтэй хэлж байгаа байхгүй. Тиймтэй адилхан бид нэг ингээд нөгөө одоо яг энэ судалгаагаараа бид нэг ингээд шэйрлж байгаа одоо хоорондоо ярилцаж аягүй чухал гэж би бодож байна. Тэгээд нийгэмдээ үзүүлэх импактэнд хойч үедээ бид нэр юу үлдээлж чадах юм бэ? Одоо багш нар бол чөлөөд brain recognize brain гэж хэлмээр энэ л тарих тарихаал ойлгочд юм байна лээ. Ягаад тэр 2 минутын тэр хүнтэй яриад тэр хүний шав болох уу гэж мэддэг шав билэмэл багш билэн гэж бас би хэлмээр энэ тий. Одоо яг өөр хөдсөн туршлагасаа тэгээд Хана залуу судлаачд энэ аяг үтж байгаа те миний яриаг бас. За манай хоёр юу маань камера нээсэн мэн оролцогч маань. За нэг нэгээрээ асуулт микрофоноо нээгээд асуулт асуучих. Баярлалаа докторийнхээ дараа дараагийн уулзалтууд дээр бас сонирхолтой ярилцах. Зүгээр тэр харин юг аяг сонирхож байгаа бас тэр пабогийн юг би яагаад тэр нөгөө юун дээр нь ажилласан бас нэг ижилхэн тийм судалгааны юун дээр яг тэр хүрээлэн хийжсэн судалгаан дээр бас нэг юм хийж ярилцаж зөвлөгөөд нэр өгсөн тэр талаар бол митохондри бас би ажиллаж байгаа юм чи нөгөө шиг мэс дээр тийм болохоор митохондрийн дэмжлэг бол айгүй амархан хилчих байх гэж бодож байна. Тэгээд санал олох хүмүүс байвал би бас үе үеийн хүмүүсийг оруулд юм лөө гэж би бодсон санал хийсэн. Энийг Ахмад үеийн нэг тэг өөрөө дунд уйлаа тэг дараа нэг одоо оюутан ч юм уу мастер оюутан яг тэр өөрөө юм унших бодлоо тэр хүн гэж би бодож байна. Тэг энэ бол нэг амар хэцүү сэдв биш л дээ тарих судал эднэр шиг яг тэр митохондрийн геномыг ойлгуулаад тайлбарлаад тэг ярьчих болоо гэж би бодсон. За үлэмж жаргал асуулт асуухаа. За өөригөө нэг товчхан танилцуулгаад тэгээ асуулт асуучих. За сайн баталгаа нөө бүх эрдэмтэн багш нартаа баярлалаа. Аюу гоё яриа хийж өглөө. Намайг үлэмж жаргал гэдэг. Би ашуулсан 5 дахь курсын оюутан хичээл сувдаг. А ер нь neuro science хэлсэн сонирхолтой. А тэгээд бас AI бас ер нь хөдөө илүү нэрвчл судлах хүсэлтэй. А тэгээд фидлэг болгон одоо нэг түрүүн
их бат багшийн ялсан шиг одоо квантум шийдлийн яг юм юунуудыг бас жохон сонирхдаг маш гоё ярьж өгсөнд баярлалаа. А манай чинлэрэг багш бол угаасаа мундаг. Тэгээд би ингээд цаашдаа илүү нэг одоо neuroscience-ийг одоо өдөртлөгийн өдөртхөн одоо төвшөнд одоо хүмүүсийг яаж өдөртөх вэ? А тэгээд одоо энэ илүү сэтгэл зүйтэй холбож судлахыг бол ерөөдөө хүсдэг. А тэгээд энэ тал дээр AI бас сэтгэл судлалуу ер нь ингэж хөрөх боломжтой болов уу? Энэ дээр яг яаж нөлөөлж байгаа вэ? Одоо ингэж ямар нэгэн Google хайлт хийхэд одоо дараа дараа нь шууд автоматар энэ юмнууд recommendation юм сонголтууд гарч ирдэг болоод байгаа шүү дээ. Энэ сонголтуудыг цаана одоо бодвол хиймэл оюун ухаанал байгаах гэж би хөвдө бодож байгаа. Тэгээд энэ чиглэлээр явах нь бас одоо ирээдүйдээ тий яг хаа үнэн маргааш та бидний амьдралыг хөнгөвчлж байгаа боловч ирээдүйдээ одоо бидний амьдралыг хэтэрхий хөнгөвчлөөд нөгөө нэг үндлэн байгалийн шалгарал гэсэн юм маань алга болчих болов уу гэж бас боддог. Тэгээд энэ тал дээр нь энэ эрдэмтдийн ха тэ хувийнхэн бодлыг сонсмоор байна. За баярлалаа маш сайхан асуулт асуулаа. Манай хоёр доктор ихтэй тарилцах гарам би бас өөрийнхөө үзвэрээс хариулъя гэж бодож байна. Ихэ тах ярьж байна. А за огн манай нөгөө хүн илүү мэрэгчлийн төвшөнд хариулсан болов. Гэтэ бол ер нь тий одоо би асуулт нь бас ийм гэж ойлголоо. Нэгдүгээрт одоо сүүлийн үед тийм ээ энэ юу хүний амьдралыг хэт хялбарчлах ийм асуудал үүсэж байна уу? Тийм ээ. Гэдэг асуудал энэ нь бол нэлээд том яригдах ёстой зүйлийн хүрээнд багтах ёстой баг. Энэ нь бол нөгөө интернет орчинд яаж ёс суртахуунтай байх асуудал тийм ээ. Ямар зүйлийг хуульчлах ёстой, ямар зүйлийг хорих ёстой вэ гэдгтээ холбоотой нэг тал юм байж бол. А нөгөө талаараа ерөөсөө одоо жишээ нь намайг баг байхд бол компьютер интернет гэж ерөөсөө байгаа байхгүй. А гэтэл энэ сүүлийн 20 тийм ээ 20 жилд ингээд ийм хувьсгал болж штэ. А 20 30 жил. Тэг чин энэ бол хоёр өөр эренгийн цаг юм шүү. Тэгэхээр энэ бол цоо шин зүйл эхэлж яхад бол хүн төрөлхтөн одоо бол суралцж байгаа ихэнх үедээ явж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр алдаж амах зүйл бол мэдээж байгаа байх. А тэгэхээр чин энэ дээр бол мэдээж болгоомжтой өөрөө чинь хэлж байгаа тийм ээ. Болгоомжлж явах зүйлс бол байж байгаа хэвээр. Хараа хандлагаа ингэж яваад оо тэгж байгаа л одоо юу гэдэг нь том интернетийг эзлэн том корпорацууд зөвхөн энэ бүх тийм ээ харилцаа холбоонд ингэж хүч хэрхэх болчихвол бас харамсалтай байх байж болох талтай юм л та. Нөгөө нэг ийм нэг жишээ сонсч ирсэн нөгөө нэг ерөнхийлөгчийн сонгуульд одоо Facebook компанитай одоо холбоо тогтоосон хүмүүс илүү рейтингтэй одоо ялалт байгуулад байна. Хүний улс төрийн шийдвэрт нөлөөлөл байна. Сошиал хэрэглээ. Ингээд иймэрхүү аюултай юм шиг нэг талаараа ямар манипулятивлог юмнуудыг яаж шийдэх зэрэгтэй болоо гэсэн асуулт бас байгаа. Тэ ер нь энэ яг өнөөдрийн сэдвээс жоохон хальж ах шиг юм. Гэхдээ бол энэ аюул чухал зүйл байх л та. Жишээ нь Америкийн сонгуульд юу хүмүүсийн мэдээллийг аваад тэрийг одоо компанид ажилт тийм ээ. Эсвэл нөгөө зорилго нь тодорхой бус ийм хүчин засан юм тохолж Cambridge Analytica гэж компани асар том скандал үүссэн шүү дээ. Яг энэ Америкийн ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой. Тэр бол бүх хүмүүсийн мэдээллийг авчаад одоо хиймэл оюун ухааныг буруул ашиглаж байгаа юм даа. Энэ хүмүүсийн илүү хувирах боломжтой тэр мэдээллээр нь ингэж трол хийд тийм ээ. Гэх ийм зүйл одоо нөлөөлөх гэж оролцсон ч гэдэм юм тийм ээ. Арчлалын процессд оролцох гэсэн ийм үзэгдэл үүссэн гэдэг ийм яриа гарч ирсэн. Тэр энэ
цоош юм ийм эрэнд амьдарч байхад бол иймэрхүү асуудал бол зөвхөн энэгээр ч тосгүй. Байн гарч байна. Тэгэхээр Тэгээ доктор ихтэй хэлж байгаа. Бид одоо яг том хоёр одоо юу гэдэг нь том 90-100-ыг яг дамжиж алхаж босгох юм алхаж гарч байгаа хүмүүс байна. Ер нь бид нар ч одоо ямар хэцүү хүмүүс вэ те. Маш олон 90-100-ыг дамжиж гарч ин шүү. Тэгээд яг л нэг хүний амьдралын одоо би ч одоо 30-ийн 40-өрөөгөө явж байна. Тэгэхээр чиний ч одоо том том одоо нийгмийн одоо том нийгмүүдийг алдчихв. Одоо технологи нь маш хурдтай хөгжиж, индастриал нь хөгжиж байна. Бүх юм хувьсаа өөрчлөгдөж байна. Миний хувьд хиймэл оюуныг бол маш олон янзаар хэрэгжилж байна. Сайн муу янзаар хэрэгжилж байна. Одоо нөө муу нь одоо саний та хоёрын ярьдаг асуудал байна. Хөшөө дээрээс нь одоо deep fake гэдэг үсчлээ тий. Бид нар бол бүгд хэмжиж байгаа. Ус төрчдийн царайгийн шууд хүссэн хэмжээгээр хүссэн дураараа хувиргаж хүссэн үгээ хэлбэрээр хэлүүлэх боломжтой болчлоо. Тэр энийг нь одоо яаж ирэхлээр эсрэгээр одоо энэ deep fake-ээр хийгдсэн байгаа видео ч юм уу те бичлэгүүдийг яаж одоо таних уу гэдэг асуудал яригдаж байгаа байхгүй. Одоо нөгөө квантум компьютер үүсчих юм бол одоо бүр яг ингээд хэвлэл ингэ гарчих юм бол бидний өнөөдрийн нөгөө одоо ингээд Facebook руугаа орохдоо бидний пассворд хийж орж байгаа шүү дээ. Тэр пассвортын чинь бол одоо ихэд баг хэлэх баг нэг секундэд авах юм тайлчих баг те компьютерээр бас тэгэхээр бол бидний одоо технологийн хөгжил гэдэг юм аюултай бас нэг талаасаа тий. Одоо тэгэхээр яаж юм гэхээр квантум технологиг үүсгэхээс одоо өмнө бүр ингээд актер илэн орохоос өмнө хүмүүс одоо юун дээр ажиллах гэхээр дүгэлт энэс хамгаалсан пассвордтай болцоо яа. Тэгээ илүү тийм одоо квантум компьютер тайлч чадхааргүй пассвордыг одоо хийх гэдэг хүмүүс одоо айд хэзээний квантум зөвлөлийн судлаач нар ажиллаад хэлсэн баг жишээ. Тэгэхээр том ам технологийн төвшлийг сайн сайхан зүйл дагуулж ирж байна. Хажуугаар нь бас том том одоо ингэ хар бараан зүйлс юм бол дагуулж иртгэл юм байна. Тэгээд тэрний ха төлөө бол одоо арга одоо юу гэдэг хамгаалах хэрэгтэй. Тэгээд өөрчлөн асуултын гол асуулт маань нөгөө хиймэл оюун маань яаж одоо хүнийг удирдах тал дээр те мөн тарих судлалаа яаж хүнийг удирдах тал дээр ашиглах боломжтой вэ гэдэг юм гэж асуусан байгаа те. Тэгээ энэ дөр бол цэвэр одоо юм тийм бүрэн боломжтой гэж би ойлгочих. Яа тэгэхээр тархины одоо эд хэсгийг судлаад л байх тусам бүх юмний ойлгомжтой болж эхэлж байгаа. Өнөөдөр бол заавал тарих судлалаас гэлтгүүгээр ерөөхдөө юм observe гэж ярьдаг шээ нөө нэг ажиглалтаар ингээд нэг шинжлэх ухаан гэх юм уу ажиглалтаар ингээд ямар нэг юм ингээд тодорхойчдаг тийм ээ. Хүнийг одоо юу гэдэг хүн хэрвээ одоо чам руу хараагүй одоо чамлаа ярьж байгаа хүн чинь чам руу одоо юу гэдэг хөлөө харуул тавихгүй бол юу гэдэг чаашаа гарчсан байвал одоо чам чиний яриад сонирхолгүй байна ч гэдэм үү. Энэ өдрөө тэр чигээр сэтгэл зүйн асуудал тийм ээ. А энийг бол хиймэл оюутаа бол хөдлөх юм бол угаасаа илүү боломжуудаар хангалттай үүснэ. Би бол одоо энэ бол зөв боломжтой зүйл гэж бол харж байна. Одоо ингээд хиймэл оюуны одоо хүчээр бол өнөөдөр ямар нэгэн ямар ажлууд одоо үгүй болж байгаа гэхэлээ одоо янз янзын сервис үйлчилдэг тийм зөвлөгөө өгдөг колл центр янз янзын одоо консалтинг тийм ээ консалтинг үйлчилгээ үзүүлдэг ажлууд бол одоо ирээдүйд бол шаардлага болно. Энийг бол хиймэл оюун бол өөрөө хийгээ явчна гэж байгаа. А хиймэл оюунаар хийж чадахгүй хийж чадах ч гэсэн хүмүүс тэндээс кайф авахгүй байх юм бол одоо юу гэдэг янз янзын хүний мэдрэмжээр суурилсан ямар нэгэн зүйлийг хийх жишээ нь дуу тоолох ч гэдэг юм уу хөвчөнд тоолох ч гэдэг юм уу те хүн харангуудаа ямар гоё хийчихвэ гэдэг тэндээс кайф авч чаддаг зүйлсийг бол хизээч хиймэл юм бол оролж чадахгүй ма хизээч нэг тийм супер робот хийгээд балет эрхлэг эрхэнгүүд хүн ямар гоё эргэж ийна гэж тэндээс кайф авахгүй юм байна л да. Тэгэхээр энэ бол тэр мэрэгжлийн одоо юм тэр мэрэгжлийн хүмүүс л тэтэр дүргүй ирээдүйдээ харин ч бүр одоо юу гэдэг өндөр цалинтай үнэлгээтэй байх юм болов гэж би бол хүнтэй бодож байгаа. За ингээд манай доктор Чин Зориг маань хөшлөлтөд хариулах бах. Нэрээ би бас хэдхэн
Саяхан бас нэг пепер уншсан. Тэгсэн чинь тэр пепер болохоор ингэжсэн л та. Нөгөө нэг одоо дууны нөгөө нэг фреквенсиг юу яах? Холд нь ихсгэж багасгах юм одоо нөгөө real time байдлаар ингээд доплер хийгээд тэрүүгээр болохоор нөгөө нэг юу хийсэн байгаа байхгүй юу? Нөгөө ярьж байгаа хүн сэтгэл тодорхой хэмжээний сэтгэл хөдлөлөөр ярьж шүү дээ. Тэр сэтгэл хөдлөлт нь нөгөө нэг автомат хариулагч нас ингээд тохируулж хариулах тийм дууны юмнуудыг хийгээд тэгээд тэрэн дээр болохоор бас ингээд нөгөө цаад хүн нь бас ингээд сэтгэл хөдлөл байт нөгөө эмпати буюу тэр юм хүн шиг ингээд миний одоо нөгөө нэг сэтгэл хөдлөлтөд ингээд харьцуулж ингээд хариулаад тахлаар нөгөө хүн нас бодит юм шиг тийм мэдрэмжүүд авсан байж байгаа байхгүй. Тэгэхээр бас хэмэл энэ цаашаа юу ч хийж магадгүй ер нь бол бас санагдаад байна. Амар. Тэгээ энэ дэр нэг зүгээр жижигхэн жишээ хэлэхэд би зүгээр сая энд ингээд нөгөө энэ ч нөгөө нэг одоо манайхаар MobiCom гэдэг шидний үүрэн телефоны оператор байгаа байхгүй. Тэр дээр ингээд нөгөө нэг чат бичээд ингээд юм асуух та тэгсэн чинь ихэ автомат хариулагчаар гээд юм бичижсэн байхгүй. Тэгэл ингээд хариултууд нь бол яг хүн шиг ингээд хэрэвсэ яг л хүн шиг надад ба тийм мэдрэлт. Тэгжсэнэ За ингээд бас нэг илүү ингээд асуулт асуугаад ихсэн чи жоон өндрөөд ихсэн багхгүй миний асуулт оо тэгсэн чи за би ингээд тэгвэл энэ юуны чин яа энэ талаар чин хүнтэй холбож үг яа гэхээр за гэдэг. Тэгээд нэг хүн бичихгүй юу хай май гэж бичихгүй. Тэгэхээр би бүр ингэж байгаа багхгүй. Are you real person гэж чигүү мөн үү гэж бичиж байгаа багхгүй. Тэгэ чи нөгөө чин тийм байна би чи их хүн байна гэ таны асуултанд хариулъя. Би бүр ингээд яатлаж байгаа. Намайг одоо мөн андуурч. Харин тэгэхээр ер нь л юм бас амар сайжраад байгаа тийм энэ тал. Тийм үнэхээр сайжирч байгаа. Энэ автомат хариулагчуд бол үнэхээр мундаг болж байна тийм. Харин тийм. Тэгээд бас түрүүн өлөмжөгийн хэлсэн асуултан дээрээс бас нөгөө хүний одоо энэ байгалийн шалгарал энэ зөвлсүүдэд одоо хүн ингээд байгалийн шалгаралд орох болчих юм уу юм уу? Тиймэрхүү бас нэг онцог гарч ирлээ. Тэгэхээр хүн болол ерөөсөө л гадаад орчинд одоо төрөөлөлт ингээл байгалийн шалгалтад орж байгаа одоо ч гэсэн. Аа хүн болол одоо ингээд нэг энэ тарих одоо энэ сүүлийн биднэст байгаа тарих бол би чөтөрхөн нэг ном уншчих 12500 жилийн өмнөөс бол ингээд ер нь бол нэг энэ зүйл бол ингээд биднэст ингээд тогтцсон байна гэж ойлгож. Тэгэхээр 12500 жил орчмын өмнө амьдарч ирсэн хүнд одоо ингээл гар утс зориулаад ингээл яах юм бол тэр хүн бас биднэстэй адилхан үлээгээл чадах нь шүү дээ. Тэгээд үзэх юм бол энэ хүний оюун ухааны дараагийн байгалийн шалгарлын энэ юмуд бол хаана үүссэн бэ гэхээр энэ шинжлэх ухаан дээр үүсэж байгаа юм болов уу гэж бодож байгаа байхгүй юу? Тархинасаа гадна одоо гадна тал дээр ингээд өгчж байгаа энэ систем бол дандаа л хүн ингээд өөрийнхөө одоо өөрийнхөө энэ биеийг хамгаалж өөртөө ингээд тав тухтай байх үднэс л энэ нөгөө нэг шалгарлуудыг долоохан байрыг бэлдээ. Энийг ингээд мэдээлэлээ ингээд. Тэгэхээр бас ингээд оюун санааны энэ шалгарлын энэ юу бол эргүүлэл хүн ингээд өөрийгөө хамгаалж дандаа self буюу өөрийгөө хамгаалах байдлаар энэ систем бол байнга хөгжиж байгаа гэж би бол зөвхөн хувьдаа харж байгаа. Тэгэд энэ систем бол хаа хүрхэн мэдхгүй байх. Гэхдээ одоо жишээ нь бурхан гэж байдгүй гэдээ бүх хүмүүст хэлэхэд тэр хүмүүс яаж хэлэж байгаа юм те? Бурхан гэдэг зүйл бол хүний оюун санааг бас их одоо ингээд жигдэлж байгаа нийгмийн те. Гэхдээ энэ жишгээр ингээд энэ нөгөө хүм төрлөкт нь явцаасаа түрүүн доктор нэг хат доктор хэлжтэй амьдралынхаа явцаас олж авч ийсэн энэ одоо алгоритмуудыг биднээс яаж одоо бас авч хадгалж ингэж цаашаага энэ хөгжил төвчлийг биднээс амжилт авах удаа хэрэглэх юм гэдэг бол бас их чухал зүйл юм шиг. За яг үлэмжийн асуултанд хариулж чадваа. Аа, хариултаа авлаа, баярлаа. За одоо ингээд өөр асуулт байхгүй бол нэг хүн асуулт асуусан байна. Өнөөдрийн уулзалт нь олсон судлаачдаа баярлалаа. Neuroscientist, программист, шинжлэх ухааны хөгжилд хамгийн их нөлөө үзүүлсэн эмэгтэй гэдэг бол Александра Элбайкианы төрсөн өдөр тохиож байгаа юм байна гинэ. Ямар гоё тохиолдол. Аа, гоё coincidence тийм ээ. Болсон биш үү? За, баярлалаа. Зарцуулсан доктор маань энийг бичсэн байна. За. Та баярлалаа гэсэн. Сайн мэдээ. Одоо нэг юм бодчихвэн.
бүгдээр яаж гоё ингээд ингээд дотроо л яриад идэг те доктор хүмүүс судлаачд судлаачд нэгэндээ хүргэх юм уу тэр тал дээр ямар арга хэмжээ авах гоё юм хийх ёстой вэ ялангуяа юм залуу оюутнууд байгуулах дэмжиг боддог бас сүйд ингээд Монголоос ч юм уу те PhD суралцахаар үнээр боломжтой өөрөө хүсээд ч юм уу те аюу personal statement эднэр дээр нь ажилладаг тэгээд би тийм оюутны руугад байгаа ч юм уу эсвэл нийгэмд ингээд энэ бүхнийг аюу гой ойлгосоо гэдэг тиймэрхүү ажлууд манай группийн зүгээс яаж хийж болох вэ гэж би өдөр ярилцъя гэж бас бодож байна төгсгөлд нь а хоёрдоор би нөгөө нэг тийм телевизэр ноблийн шагналтнуудын тухай тийм тайлал эрдэмтэд хийжсэн яг энэ ноблийн шагналтныг сая зарсны дараа тэр физикийн манай биологоор бол ангахаар бол хийгээх байхгүй тэгээд энэ тал дээр бас телевизэд эднэртэ яарч марч хүрээлэн ч юм уу эсрүүл эднэр хийвэл зүгээр юм болоо гэж би бас бодож байна тэр санаа надад аюу таалагц яагаад тэгвэл шинжлэх манай бол шинжлэх юм тэр л амар хэцүү юм л л дээ тэгээд эднэрийн сэтгэх үүч гэсэн аюу байл эднэр нь өөр болчихсон тэгээд аюу олон газар би судтайжсэн герман финланд тэгээд Японд тэгээд ингээ харахад бол аяга өөр өөр системтэй байдаг тийм бид нэр ингээд дэлхийн түвшинд гараад мундаг эрдэмтэд харилцаа лагранд нэртэй ингээ болоод хамтар ажиллахад бол үнээр бид нар нөгөө ард иргэдийн ерөнхий массын мэдлэг бас дээр байвал гоё юм болоо гэж би харсан байхгүй тэгээд энэ тал дээр бүгдээрээ нэг юм хийвэл ямар санаа байна гэж би за ярилцъя одоо олоолаа байгаа дээрээ тийм тийм ёо манай хоёр маань доктор хоёр доктор маань их чижиж чих шиг байна айгу ёо Айга. За. Би бол наад санаад дээр чинь үнэхээр дэмжиж байна аа. Доктор их. Йоо. Аа. Тэ яг нэг юм байна. Одоо хүмүүс одоо шинжлэх ухааныг хөгжүүлнэ гэдэг нь мэдээж шинжлэх ухааныг авч яв хүүхдүүд багаас нь бэлтгэчих хэв. 10 жил их сургууль, тэгээд дараа нь сайн сургуульд сураад, ер нь бүх боловсролын бүх шатуудад сайн сурах, сайн боловсрол эзэмших хэрэгтэй. А тэгээд дээрэс нь өөрөө тэр бүгд тэр хүн за би том болоо нэгэн шагналтан болно би том одоо тийм мэрэгчтэй тийм мундаг профессор болно гэдэг ийм хүлээлттэй ийм одоо хүсэл тэмүүлттэй болох хэвээр байна л да. Тэгж чадах юм бол хүмүүс ингээд яваад 10 жил 20 жил 30 жилийн дараанаас тэр одоо үндэстний гэх юм уу үндэстний одоо хүүхдүүд нь том болоод тэ их сургуульд ороод ажилд ороод том том одоо ажлуудыг хийж хэлтийм байна. А тэгэхээр тэр мотивац мэдээж одоо юу гэдэг нь сайн чанартай сурлын технологи байх хэвээр а тэгээд боломж нь байх хэвээр а хамгийн гол нь мотивацууд нь байх хэвээр байна л да тэр тэрийг нь яаж өгдөг вэ гэхэл зүгээр миний бас үнсэх шүү а одоо энэ хүүхдүүд өнөөдөр бага хүүхдүүд телевизээр юу одоо нэр хүндтэй байна гэдгийг л хардсан байна л да тэнгүүд фэйсбүүкээр телевизээр нөгөө сошиал одоо би сошиал одуудын муу цаам биш а нөгөө л одоо сошиал одууд кино мино гэж ингээд гардаг тэдрийг ингэж одоо рекламдсан гэх юм уу дээш нь гаргаж ирсэн сошиалаараа ингэж хүмүүс сошиалаараа ч бай нийгэмд зүгээр амьдрал дээрээ ч бай ингэж одоо тэдгээр хүмүүсийг одоо дээш нь тавьж тэдгээр хүмүүс хин алтартай байна дуучид те жүжигчд хин алтартай байна тэрийг багаасаа хүүхдүүд дөрөх гэж ер нь хүсдэм бай хүссэн үсэйг нөгөө subconscious mind гэх юм уу те тэрэнд нь орчдөг. За би ер нь болоод том болоод нэг ой дуучин болчиход тэгвэл одоо олон хүн намайг ингээд хайрлах юм байна. Би од болох юм байна гэж бодчихдаг. За тэгвэл энэ дээр нь дөрөвөл би нэг reason нэг юм одоо шалтгааныг нь тайлаад те шалтгаан дээр нь одоо юм хийх гэдэг шүү дээ. Тэгэхээр аль болох одоо юу гэдэг энэ дөр ус орон орон бол өөрөөсөө олцох хэвэл засгийн газар дээр нь олцох хэвэл за засгийн газар олцсон юм их бид нар шиг юм одоо хүмүүстэй ингээд чадах ятараа бол хийх хэрэгтэй а тэгээ юу хийх ёстой гэхээр бид нар шинжлэх ухаан гэдэг зүйлийг хүүхдүүдийг 10 жил баг их сургуулиас нэг хэсэгэд зөвөр ойлгуулж ингэж одоо юу гэдэг мундаг хүн болж чаддсан байх шүү дээ тийм одоо төлөвтэй импакттай хүн болж чаддсан байх шүү за Яг би нөгөө нэг эргэл нөгөө Монголын одоо жүжигчд дуучтаа доош нь хийх гээгүй. А гэхдээ эдгээр бол Монголдоо доод шүү. Доктор бол хүмүүс одоо том одоо дэлхийн хүн гэдэг бол дэлхийн хүн байдэн шүү гэдгийг ингээд зөвөр ойлгуулдаг юм уу те одоо ямар юм хийх нь сайн мэдгүй байна. А бүгд энэ дээр ямар бодолтай байна? Ханын нөгөө хэлэх зүгээр суухыг хүсэхгүй бас ингээл дараа өөрийнхөө хэмжээнд юм хийх гээл энэ зэрэг юм даралцах гал ойр үед бас нэг
жоохон жижигхэн дэвтэр шиг юм бичээл. Өөрийнхөө чадлын хэрээр энд сурч ойлгосон юм аа. Монгол ингээл өөрөө мөнгө төлж байгаа ч чамаагүй монголоор бичээл хэвлүүлэл 3 4 юм өгүүлэлт бас хэвлүүлэл нэг өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө чаддаг юм арал оролдож ин л да өөрийнхөө цаг завыг жоохон нойр мороо хагасалж байгаа л темирхүү хэмжээнд л байна. Тэгээд яг тэгээ бичсэн юмыг маань яг ингээд энэ хүн ямархон хэмжээнд ингээд нөгөө нэг энэ цаастай бичгэсгтээ нацалдчих энэ пепер гар энэ юм гарч байгаа гэдэг нэг цаад хүмүүс бол одоохондоо мэдрэх болоогүй юм байна гэж би зүгээр бодож байгаа. А ямар гоё пепер гарсан бэ? Ямар гоё юм бэ гэж өнгөрөөд байдаг. Тэр дотор нь юу бичээд ямар агуулгаар ямар концептээр ямар төвшний юм бичигдсэн байгаа юм бэ гэдэг бол бас дахиад нэлээд хол байгаа юм байна л гэж би зүгээр хувьда бодогдоод одоо жоохон ингээд бүр энгийн болох бол нэг яагаад энэ зарим оюутнуудыг бас татаж оролцуулаад ингээд зүгээр суухгүйгээр юм хийж ин өнөөдөр биднес яг хийж байгаа юм бол тэрний нөгөө нэг үр дүн би бас аюун санааны хувьд бол хүмүүс бас зэгцрээсээ ухаажаасаа нэг ч гэсэн юм таньж мэдснээрээ тэр хүний амьдралд бас шийдвэр гаргалтанд маш чухал өөрчлөлтүүд гарч ирэх боломжтой л гэж итгэдэг учраас тэр зөвсөдэйг бол бас хийгээл байна л да өөрийнхөө хэмжээнд. За та том ажил хийж байгаа юм байна. Зөв зөв. Та Монголд багшлдсан юм байна те. Юу хийх вэ? Одоо би Монголд ангаахын сургуульд байсан. Монголд ангаахын сургуульд би 2008 онд төгсөөд 4 жил сургуулийн бодлого зохицуулалтын танхим тэгээ газар тэгээд юунд физиологийн танхимд багшлж байсан. Ангаахын шинжилгээний эмчлэх сургууль. Тэгээ одоо яг багш гэдэг нэг нэр байгаад тэнд яваад байгаа боловч надад бол одоо тэндээс ямар нэгэн одоо beneficial ямар нэгэн зүйл байхгүй. Надад бол одоо хөрж ирээд ингээд наашраа гэхээр энэ neuroscience club ингээ байгуулагдаад энэ залуучуудаас бас ингээд залуу хүмүүс чадлынхаа хараар бас ингээд хөөе та нар яаж ийм зин гээд яадаг ажилдаг. Тэмээс Чинзолаб гэдэг Facebook юул надад таалагдсан, follow хийсэн. Нэг хүн чинь нэг юм ингээ хийж эхэлнэ гэдэг бол надад айгүй таалагдчихин тий. Цаг тэр хоо юм чинь суулгааны цагаас гарна гэдэг бол хэр удаан постдок нана хийгээд явах вэ? Би одоо ингээд дараа дараагийн төсөл маань амжилттай болох юм бол нөгөө яг л нөгөө төсөлтөө уятаа шүү дээ. Биднес ямар энтхий эзэн биш тэгэл төсөлөө чадвал наашаа чадахгүй бол цаашаа тийм байхгүй бол цаашаа. Тэгэхээр бас л яг нөгөө судлаач хүний хүмүүсийн юу зовлон гүрэл болчаасаа бүтчээсээ гэж явна. Ер нь бол одоогийн төсөл маань энэ 4 сар дуусах юм. Аа за. Хэлэтнэст. Тэгээ дараагийнхан. Тэгээ гэр бүл бас энд байдаг. Эхнэр бас яг бас neuroscience-аар төгсчөөд одоо юм фармацист юм байна. Яг нөө тэгэхээр эхнэр бол илүү их нөгөө нэг фармацист шин нөгөө Кай Хацуу гэдэг нэг харилт нөгөө шин имийн нээлтэн дээр их ажилладаг тийм. Аа за за за. За тэр гэр бүлэрээ нэг эрдэм ном гэж явсан нэг их яг яагаад байгаа мэдэхгүй хоёр хүн л эрдэмтэн хүмүүсийн чинь тэгээд угаасаа тэгэл юу гэдэг ашиг одоо юу гэдэг шагнал нэг пажуу эрдэм биш үү те одоо тэгээд сүйдээ нэг шагнал багж бодох байс энэ урдах юм бол зүйл гэдэг л тийм л тайпрууд ордог байлаа шүү дээ яг хоёр өнөөдөр хийж байгаа юм маргааш мэдээж үрд өнгөө өгчөө сайхан л шүү дээ. Аа. Тэг л баах. За манай доктор ихэд ах. Санаа байна. Аа тий. Яг зүгээр одоо бидний хийж байгаа ажлыг олон нийтэд яаж түгээх вэ гэдэг асуудлаар ярьж байгаа гэж ойлгож байна. Тэгээд яг хоёр том асуудал байгаа юм тийм ээ. Нэг нь бол боловсруулалтын систем. А тэр дээр байгаа дутагдлын интервал байгаа л да. Тэрийг төрд нь орхиод а одоо байгаа төвшөндөө юу хийх боломжтой вэ гэдэг дээр ярьж гэнэ гэж ойлгосон юм л да. Яг нь энэ тэгээд
би бол юунд нэлээ оролцож байгаа л та нөгөө танин мэдхүйн одоо ивентүүдэд өөстөө ч санаачлаад жишээ нь манай залуучууд жишээ миний доор ажиллажсэн залуучууд одоо Карл Саганы цувралуудыг Монгол хэл дээр орчуулад ингээд сайенс ивентүүд зохиож явах жишээ та. Энэ гэж юу вэ гэж нэг YouTube-ийн залуу байдаг л та Дорч Палм гээд тэр мэдхүү Монголын баг хамгийн том сууг баха. Гэж юу вэ гэд тэр залуутай нийлээд хикс гэж бөөм нээлээ гээл нэг 2012 онд бөөм шоуган болсон шүү дээ. Тий. А тэгээд энэ тэрний 10 жилийн энэ жил болсон юм зөв. Тэгээд тэрэн зориулаад бид нар чинь бас нэг 100га түмэн зориулаад ингэж бас шинжлэх ухааны ивент зохион байгуулжсэн. А энэ сал тал дээр бол ер нь бол байнга л оролцохыг ирмэлцээж байгаа болцоотой байна. А тэгээд зүгээр ер нь бол би ингэж бодتيйн яг хичнээн хүн шинжлэх ухааны хүн амын одоо хэдэн хүний шинжлэх ухааны сонирхт юм бай тээ. Тэр чи эцсийн боловсруулалтын системтэй л холбоотой юм биш. Тэгээд Монголын зах зээлийн боломж тийм ээ ирээдүйд би тийм хүн болно. Монголынхаа зах зээлийг л хөөх ирээдүйгээ харъя штэ. Тэнгүүт би ерөөсөө ийм л хүн болох юм байна гэж бодчихвол шинжлэх ухаанд төдийлөн холбогддгоо зүйлсийг сонирхчихвол тэгэл явд өгдөг юм уу. Эсвэл нэг сонирхсан ч нэг гүн сонирхгүй ч юм уу. Боловсруулалтын систем дээр ер нь бол эцээцд зав шинжлэх ухаанд яах ёсгүй штэ. Тухайн хүн төгсөөд ажиллах ёсгүй. А гол нь шинжлэх ухаанч эрдэмтдийн нэгэн чинь шал өөр болно шүү дээ тийм үү? Тэнд байгаа эрдэмтдийн одоо судалгааны боломж яаж өсөх үү тийм ээ? Эрдэмтдээ одоо дэмжих тэр бодлого төртол одоо сонгогчид нөлөөлж эхэлнэ гэхчлэн гээд. Ерөөсө бүх юм эцээцд зөвхөн шинжлэх ухаан биш. Бүх юм ер нь боловсруулалтын системтэй маш уялдаатай юм биш үү? Тэгээ ингээ бодохоор ерөөсө багш нараа тухайн нэг юм яаж харж үзэж гэнэ вэ гэдэгтэй л тулж байгаа байхгүй. Багш гэдэг хүнийг яаж хүндэтгэв? Нэгдүгээр цалин. Ингээд нийгмийн хамгаалал гэдэг ингээд маш чухал аюу тум асуудлууд. Энэ нь ерөөсөө одоо 20-30 жил сүүлийн 30 жил ч юм уу ингээд ерөөсөө хаягтаад явцсан. Хамгийн баг цалинтай ер нь бол тэгээ хамгийн их ачаалттай ийм л болчиход байгаа юм л да. Тэгэхээр энд зоригтойгоор ингээд тэ хөрчл болсон жижиг улс учраас энэ ийм чухал зүйл дээр те амин чухал зүйл дээр зоригтой хөрөнгө хийх хэрэгтэй байхгүй чи ирээдүйдээ өгч байгаа. Нэг 4 жилийн сонгуулийн хайрцагтаа баригдахгүй юм шиг ийм зоригтой байх хэрэгтэй юм шиг байна. Гэхдээ ер нь бол тэгхгүй л болчиход байгаа юм л да ер нь хараад ийм шаардлагатай байх шиг байна. А тэрнээс биш Монголын ард нь ч өөрөө угаасаа байгальтайгаа хэрхэн сониуч юм юм руу урчгийг олох гэж яадаг бас онцлог альбом шүү дээ. Чадварлаг. Тэгээд ерөнхийдөө юмны мөн чанарт их дуртай. Ер нь бол энэ хатуу ширүүн байгальтаа мөн чанарын олог болоо тэ. Хөөдөг шүү дээ энэ чинь. Тийм учраас яг голыг нь олох бол бас тийм зэн савтай тийм хүмүүс байгаад байгаа байхгүй тэ. Надад нэг санаа байна зүгээр яг хав. Одоо ерөнхийдөө ингээд Mongolian researchers гэх юм уу эсвэл ер нь заавал ерөнхийдөө ингээд манай одоо монголчууд Монгол удаа судлаачд гадаад дотоод бүгд хамаагүй нийлээд ийм нэг юм одоо төрийн бас байгууллагач юм за боли зүгээр Facebook group ч гэсэн болчлаа л да. А тэгээд ингээд холбоос өдөртэй байгаад ерөнхийдөө монгол сурж байгаа оюутнуудыг багаас нь те нэгдүгээр курсээс нөрдөр курсээс бүр 10 жилээсэн ч юм уу хүүхдүүдийг ергээд ингээд чиглэл өгөөд ингээд сургаад за чи ингээд сайн сурч байгаа юм бол одоо манай сургуульд хурж ирээд ажиллах боломж байна шүү гэдтэй бүр багаас нь ингээд төр курсээр төр курсээс одоо би бол чинь 2 залуу аваад ирсэн ажиллаж байгаа юм энэ ч одоо Араби нэгдсэн Эмиратын улсын сургуульд их сургуульд манай 2 залуу одоо 20 жилдээ ажиллаад явж байна гэдэг шиг одоо ерөнхийдөө гадаадад байгаа постдок хийж байгаа хүмүүс байна профессор бич аа хүмүүс байгаа тийм бид нар яг би шийдвэр гарах төвшөнд очицсан үгүйс бол
ингээд хүмүүсийг ингээд нэг авчраад ирээд байж болох юм аа. Тэ. Тэгээд нэг юм холбоо сүлбэтэй сайн болоо. Заавал одоо би одоо холбооны сургуулийг төгсөн гэж холбооны сургуулаас л хэлж байгаа юм байхгүй. Миний хувьд бол шаардлага хангалттай ямар ч Монгол хүү залуу байсан хамаагүй болохгүй. Тэгээ ингээд ингээд нэг юм соёл таа болоод тэ ингээд нэг цөөхүлээч гисэн чадвартай байгаад юм efficient тэ байгаад ингээд яваад яг өнөөдрийн байдал бол одоо юм манай одоо улс төр эдийн засгийн байдал бол бас хүндрэлтэй байгаа тэ гэхдээ тэгээгээд хэдүүлээ болцохгүй ингээд үргэлжлүүлээд чадхаараа юм аягээд албаосөл байгаас сайжрууллаа. За тэгээд яг хүмүүс гадагшаагаар авчраад байвал нөгөөдөл чинь Монгол хэдийгээр одоо юу гэдэг шинжлэх ухаанч байж чадахгүй ч гэсэн гадаадд шинжлэх ухааныг сураад шинжлэх ухааныг лид хийгээд яваад байх чадвартай хүмүүс бол бүрэн боломжтой. Өнөөдөр бай Нобелийн шагналтч болох боломжор одоо энэ хоёр салбарт ойлсонд нь байна. Өнөөдөр яг салбарт ойлсонд нь байна. Тэгээ ингээд энэ боломжуудыг нээж өгье. Хүмүүсийг ингээд гадны төсөлгүй гэдэг шиг ингээд гадагшаа явж байгаа хүмүүсийг ингээд улам олон болгоод явуу сайн болоо гэсэн миний тийм бодол байна. Ялангуяа энэ оюун санаа боловсролын салбарт тийм ээ. Хэрэг. Бас энэ талаар ч гэсэн бас хэрч чадлаараа хичээж байгаа тийм ээ үлэмжээ гэдэг. Э бас энэ манай нейросайенс оюутны клубын бас их надад бас их таалагдсан маш хичээнгүү бас юмыг яваад биднес бас энэ дотоод клуб дээр нь журнал клуб юм уу маягтай бас ингээд ажиллаулаад бид нэ энэ бас нэлээм бас юу болоод байгаа бас одоод оронд ч гэсэн журнал клуб гэж иймэрхүү зүйлсүүд байдаг гэдэг нэг анхны мэдрэмжээс гэсэн өчгсөлтэй яа маш бас юутай манай энэ залуучууд бас гишүүнчлээ аваад ингээд яадаг юм ангахаа үйлдэл байна. Тэгэхээр ангахаа нэг инженерчлэлтэй их холбоосой л гэж боддоо шүү. Би өөрөө нөгөө инженер тэр тал юм дээр яста үнэхээр жоохон материал татаад байдаг болохоор харин тий би наадгач сайд нөгөө түрүүн нөгөө шагналтнууд ингээд нэрс дараал явчихсан шүү ангахаа дээр би бодчихгүй. За энэ хүмүүсийн хідэн ер нь бас мат суурьтай, физик суурьтай, инженер суурьтай хүмүүс байд юм бол гэж бодсон. Тэрийг судалж үзсэн нь ер нь тэрийг яг судалж байгааг ер нь бол тийм байдаг байхгүй физик юм уу хим сайртай ялангуяа биологист юунууд байдаг байхгүй сайрууд нь би тэрэн дээр санаа илүү энэ жилийн нөгөө ангаах ааны нөгөө хими шинжилх ухааны Нобель авсан нөгөө Stanford-ийн эрдэмтэн хэвтэй нэр нь мартчихэж нөгөө LGBTQ гэ боёо нөгөө ижил хүс юм лээ. А тэр анхны тийм юм битэй болсон. Шагналсаа 2 дугаар төр төрлөөс юу юм бэлээ. Harvard их сургуулийг biology-гоор, эсийн биологиор төгссөн. А тэнгуэтэй хим хийсэн байгаа байхгүй. Яагаад гэд click chemistry-гоор нөгөө шагналсан шүү дээ энэ жил. А тэнгу яагаад гэд гэсэн чинь эсээ мэдж байгаа хүн чинь chemistry руу орсон. Гэхдээ chemistry-га бол нөгөө өөрөө ингэж бие дааж судалж байсан. Энэ бол тусдаа шинжлэх ухаан шүү дээ биологи юм бэл. Хими шинжлэх ухаан бол асар их олон жилийн нөгөө биологоос он цаг хугацаа төлөвч мэдлэгийн зузаан ариун зүгтэй. Тэр бүхний ингэ тав өдөр хагас өдөр шоуддаг хийдэг байсан гэж өөрөө хэлж ирсэн. Тэгээ хөгжим дарддаг бас айгүй сонирхолтой юм урлагийн мэдрэмжтэй хүн байт юм лээ. Ер нь бол би бас ингэ Нагоя чинь нөгөө Нагоя их сурвалж өөр айгүй олон байдлын шагналтантай. Ялангуяа хим физикээр айгүй ундаг үнэлэгддэг их сурвалахгүй. За тэнгууд Нагоягийн их сургууль дээр дандаа Нобелийн шагналтнууд ирдэг. Би өөрөө Нобелийн шагналтнд явуулсан гэдэг гэсэн. А тэнгууд тэндээс юу ажиглагддаг юм бэ гэх хүний байнад энэ харах туфта. Би хэрвээ тэр нөгөө Сабогийн тухай ярих юм бол бас ярий гэж бодож байгаа байгийн сонирхолтой байдаг Нобелийн шагналтнууд. Айгүй физик, хим, креатив тинкинг айгүй өндөр хөгжсөн. Тэгээ багада айгүй нөгөө эдон сургууль эднэрд байхдаа нөгөө тийм сайн оюутнууд хүүхдүүд байж байгааг бас урагшнаар багшнарын дандаа айгүй сонион гэдэг боддог. Бараг дунд авдаг. Биолог дээр дунд авдаг. Бараг унахч исэн хүүхдүүд одоо Gordon гоо жишээлбэл одоо Welcome Trust Fund-ийн UK дээр тийм нэг developmental biology-гаар шагнал авчихсан. Gordon гоо жишээлбэл багш нь айгүй мөө гэж бүр үнэлжсэн байгаа аахгүй. Гэхдээ нөгөө суурь айгүй өөр байдаг. Хим физик ч юм уу тийм хүмүүс айгүй бий болоод бүр газар зүйч хүртэл байдаг юм байна лээ. Nagoya-д нэг профессор Оказаки гэдэг фрагмент гэдэг дэнхэд дээр байдаг. Тэрийг нээс эрдэмтэд Нагоид анх Оказакийн фрагмент л нэгдчихсэн. А Оказакийн фрагментийг одоо нээсэн тэр Оказаки гэдэг эрдэмтэд одоо амьд байгаа. Тэр хүний нэрмжит ажил одоо шагналтэр бол нэг эрдэмтэд дээр шагнал авч явах
айгүй баяг нь харахад газар зүй бүр geology хүмүүс бүр тэ бүр philosophic зэрэгтэй хүмүүс тийм шанглыг авч идэх байхгүй биологи гэх. За тэр юм interdisciplinary судалгаа да ингээм айгүйх тийм юм хийх юм бол нөгөө сэтгхүүнд бодох чадвар энэ олон талаас нь харж чадчих тийм юу дэш санаа дэвшүүлж чадах юм болов уу гэж би бас бодд. Тэгээ Нобель бас надад бас нөгөө бас хөвийн зүгээс юм хэлэхэд би нөгөө Шведэд аяг очдөг гэсэн Финландд тахад тэгэд нөгөө ингээд манаа нэг багш байдг үзээ. Тэгээд дараа бас энийг яриа сонирхолтой ах би яриад тэгээд Нобель шагнал хийчих бас нөгөө Оскар шагнал шиг бас тийм жоох юм байдгийн шүү. Ингээд аягуусээ байгаа тийм. Тот бас байдаг. Тэгэхээр бид нар өөрсдөө аягуух ингээд гүйдэг байх хэрэгтэй өөрсдийнхөө төлөө хийх хийх орныхоо төлөө судалгааныхаа төлөө тэгжээч хүний нөгөө анхаарал төрнө. Энэ бол бас нэг тийм ингээд судалгаа хийгээл менежмент байхгүй бол байхгүй шагнал хэрэггүй. Тэгээд бас офсайд байх хэрэгтэй юм болоо гэж би харсан. Нобель дээр тэр Оскар дээр давхар одоо офсайдуудаа сайжруулсан. Тийм бид мэдэнтэй. Тэгээ бүгдээрээ Оскар Нобель ч юм уу авахд бол офсайд хэрэгтэй. Бас нэг ингээл байнга ажиллаад байгаа хин ч юм анализлах юм байна. Дээрээс нь офсайгоо сайжруулах хэрэгтэй. Тийм тэгээ олон төрлийн линч мэдлэгтэй байх хэрэгтэй юм байна. Суурь нь ямар хамаа хасмаж бас хэрэггүй. Нэг шаардлахгүй байна гэж бас. Тийм тэгээ муу байх нь ч бол хамаагүй юм байна. Тийм 10 хамаагүй. Тэгээ. Йоо, хэдүүлээ нэг камернуудаа боломжтой хүмүүс нэгээд нэг зураг дарчээ. Тэгээд дуусах тийш гэ хамдий. За, тэгье бүгдээрээ. За. За, за, нэг боломжтой хүмүүс нээцэн гэж бодлоо. За, за бүгдээрээ нээчих. Энэ нь бүгдээрээ сонсоод байжсэн юм байна гэдэг. Би нэг энэ чинь нэг онлайн хичээл орж сая хэсэг орсон чи зарим хүмүүс чи ингээд бодлоо орцсон үрдэ байхгүй. Отогод байхгүй. Тийм хүү бас хардлах сайн төлөө. За, заа нэг зургийг дараа. Өдөрөө энийгээд гэдэг. За, тэгэлээ. Манай ихэртэх бол квантум механикийн хүн болохоор өөрөө хоёр хувилцсан гарч ирж байна. Энийн онцгойхан гарцсан. Superposition-ы төсөл өргөж бас Superposition-ы байрлал дээр үү юм бэ? За. Тийшээ салгаад байна. Амтааш. За, 1 2 3 E. За, за. За, баярлалаа. Бүгдээрээ. За, маш их баярлалаа. Тий. За, за, тэгээ хэдүүлээ дараагийнхаа уулзалтуудаар уулзъя. Тэгээд бүгдээрээ бас дотроо юу хийх вэ, яах вэ гэдгээ бодолцчихвэл бай. Нөгөө бодож явахд те бүтэн гэдэг шиг. Сайн сайн. Тастаа нэг цаг гаргаж аваад бас докторуудынхаа хооронд санаандаа суулцах өдрүүд бас скежюлд оруулах юм тийм нэрэ. Тийм. Зүгээр ерөнхийдөө ингээд нэг брейнсторминг хийгээд те бүгдээрээ ингээд нэг ярилцаад ингээд нэг санаанууд гарч ирдэг. Ярилцах л гэж бол гэж байна. Тий. За баярлаа. За баярлаа. Манай 42 км марафон гүйсэн чин зэрэг даа. Өглөө марафон гүйсэн. Гүйсэн шүү гэдэг. Ийм марафон дээр ийм гүйцэд өнөдр. Баяр хүргэе. Ямар мундаг юм бэ? Хагас марафон юм уу? Бүтэн марафон юм уу? Бүтэн. Хөл формо. Боо, борхом энэ. Ямар мундаг юм. Тагтны эсвэл нь одоо болио гэж байгаа шүү дээ. Тий, одоо ингэж байна. За баярлаа. За баярлаа. За. За. Баярлаа. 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 Их утхаа. За тэгээд амжилт төсөө дараагийнх нь үйл ажиллагаанд оролцохыг бодно тий. За тэгээр. За. За амжилт төсөө баярлаа. За. За баярлаа.